За сайн байцгаана уу. За төгсөн ёсороо та бүхэнтэйгээ холбогдож байна. За асуултаа асуугаарай шууд нэлүүд дуу юм ярилгүй. Та бүхний асуулт нь шууд хариулна. За. За, асуултууд нь хана. Сайн сайн байна уу? За, асуултуудаа бичиж байгаарай. За, тэр хооронд сая тав хүнтэйгээ бид нөгөө тархалтын симуляц загварын тухай мэдээлэл хийлээ. Тэгээд тэрэн дээр гол одоо ойлгох ёстой зүйл бол ерөнхийдөө 66% хөл хорионыхоо 66-аас доошоо болчих юм бол асуудал бас нэлээд төвөгтэй болоод халдварын тохиолдлын тоо экспоненциалар өсөх магадлан бүрчээд байна вэ. За асуултууд орж ирж хэллээ. Дельтагийн туршилт юу болсон бэ доктор гэж юм. За Дельта хепатитийн Д вирусын тал дээр нэг мэдээ байгаа. Юун дээр нөгөө Германы Мир Гэмбахагийн компаниг Америкийн Gilead компани 1.4 тэрбум доллар худалдаад авчихсан. За тэгэхдээ зэрэг ерөнхийдөө бол Америкийн том компани худалдаж авсан учраас бас нөгөө хүртээмж хөтөлбөр энэ төр гэдэг янз бүлийн зүйлүүд хэрэгжих боломж нь бүрдэж байгаа. За Д вирусын иммунизм судалгаа Монгол улсад бас одоо нөгөө хөл хорой сулраад ингээд ирэхтэй зэрэг бас бид нар хөл ажиллагааг нэхлүүлэх санаатай явж байгаа. Гэхдээ нөгөө гадагшаага явж байгаа онгоц ийм тоо цөөхөн нөгөө олон улсын хэмжээнд явж байгаа учраас тийч асуудал нэг төвхтэй шүү дээ бас. Нөгөө дэж интерн шууд нэг газар явдаг. За тийм учраас бас их олон асуудлууд их байна. Тэгэхээр Дельта вирусын одоо асуудалтай хүмүүс маань эд анхааралтай байгаарай. Та бүхэн халдвар авчих юм бол асуудал их төвхтэй шүү. Асуудал их төвхтэй. Гадаад амьдарч байгаа ч Монголд амьдарч байгаа ч бүгдөө эддээ сайн хичээгээрэй гэж хэлий. Тэгээд эрүүл байж хаа тэгээд асуудал болно. За дараагийн асуулт жаргалан гэж асуусан байна. Итвэхчүүлсэн нүүрс төрөгчтэй маск. За маскын дээр бол та бүхэн илүү дутуу даун маск хэрэггүй янз бүрийн тэр нөгөө ганцхан порттой нэг юм маскуд байдаг шүү дээ. Нөгөө агарын бохирдлын үзүүдийг тэр бас их муу. Ер нь энэ surgical mask гэж яриад байгаа шүү дээ. Энэ маскаар зүүх нь шүү дээ нөхдөө. Энэ маск ав. Энэ ч одоо их сайн маск. Энийгээл зүг зүүх хэрэгтэй тийм ээ. За би зүг зүүхийг нэлээд хэдэн удаа заац учраас одоо дахиж юу аашгүй. Энэ урдлаас нь бол хөрхөрч болохгүй тийм ээ. Аль болох энэ захаас нь хүрээд ингээд явах юм шүү. Тэгээд энэ маск бол гурван юутай байгаа. Давхаргатай байгаа. Тэгээд энэ гурван давхарг нь одоо гадна талын нь бол том ширхэгтэй тоосонцрууд эдрийг авдаг. Энэ голынх нь бол гол шүүлтүр нь байж байгаа. За энэ дотор талын энэ болох дээр зэрэг чийгшлийг одоо шингээж аваад норгодгүй болгодог энэ их сайн. Энэ одоо surgical mask гэж байгаа нэлээд сайн найдвартай сайн юм аваарай. Энийгээ хэрэглэхэд бол ер нь энэ хамгийн сайн маск шүү. За тэр N95 энэ төр гэдгээр бүрэх одоо эрүүл мэндийн салбарынханд хэрэгцээтэй тэр маск бол GR дээр гэдэг хэрэггүй. За энэнтэй холбоотой нэг зүйл хэлчихье бас. Одоо тэр банк эдгээр чинь нэг тийм нөгөө хамгаалалтын хувцс юмс бол одоо цагдаа нар юунд хүртэл одоо хамгаалалтын хувцс юмс бол маск зүүгээл нүүрэндээ юм хийгээд энэ хэрэгцээгүй. Зүгээр тэр хамгаалалтын хувцс нь одоо буруу газар өмсөхтэй зэрэг халдвар авах магадлал бас болоод байдаг байхгүй юу. Тэгэхээр зэрэг зүгээр жирийн хувцстайгаа одоо эмчнэр бид нар 12 сарын 6-нд Туркд ажиллаж байгаа Туркт ковидтэй одоо яг эмчилгээ хийж байгаа эмчнэрээ Монгол эмчнэртэй зөвлөлдүүлээд нэг 80 гаруй хүн холбогдоод юу авсан. Одоо Америк жишээлхэд жирийн юун дээр ковидын тасагтал ажиллаагүй болвол
тэр хүмүүс юу өмсөхгүй байгаа шүү дээ. Тэр бүрэн хамгаалалтын хувцс. Тийм болох дээр тийм зүйл хэрэггүй гэдгийг та бүхэнд хэлье. Тийм одоо халдвар бид нар чинь заримдаа юунаасаа ерөнхийдөө асуудал юу болоод байна вэ гэхээр худлаа сүржгэнж шинжлэх ухаангүй айжгаад асуудал болгоод байна шүү дээ. Одоо жишээлхэд тэр зүгээр хөнгөө өвдөж байгаа хүмүүсийн чинь хэдэн сараар 2 сарын тэр тусгаалтанд хашчихсан ийм тохиолдлууд гарч ирж байна. Одоо тэр Алтай зочд буудлын гээд тэр зочд буудлыг яатсан байна уу? Ирүүл одоо халдваргүй хүмүүс 3 4 удаа сөрөг гарцсан хүмүүс очоод тэгээд тэндээ халдвар тараач чинь. Одоо нөгөө их сарангийн асуудал дээр Алтай зочд буудлын дээр бас л үсчихсэн байж байна. Ингээд л ерөөсөө шинжлэх ухааны үндэсгүй худлаа хий хоос юм ингээд доороо самардаад хийгээд дахиад ахарч энэ асуудал үүсээд байна шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нар ямар арга хэмжээ авах хэрэгтэй байна вэ гэхээр хүнээ бодсон. Одоо 22-ын төвчэн дээр хүн насварж ийн гэдэг чи юу болж байна вэ? Ерөөсөө бид нар хүнээ бодоодгүй хүнлэг нийгэм биш байгаа аахгүй юу? Энэ мууса ард иргэдэг бол яаж л бол яаж одоо цагдаад өгч болно юу гэх юм ингэн гэдэг. Бүхэл хүн нь тийм сэтгэхүйтэй дээрээсээ тийм салхи тавьч дээр одоо харин ерөнхий сайдын зөв юу тавьж юм одоо салхи энэ бол зөвлөдөө хүнээ бодох хэрэгтэй байхгүй хүнлэг байх хэрэгтэй биш тэр бид нар чинь а тэгээ шинжлэх ухааны мэдлэгтэй болох хэрэгтэй шинжлэх ухааны мэдлэггүй болохоор яаж вэ худлаа сүржгэн давхиж аваад асуудалд орчоод байна шүү худлаа сүржгэнэ давхиад байна бид нар чинь за дараагийн асуулт хэр ажиллаж хэд үр дүнд хүрэх шиг болов таны хувьд За хөл хорооны хувьд бол бид нар одоо эн чинь 30 хоног нам суусны хүчинд одоо бид нар тавь симуляцийн загвар 11 сарын 18-нд хийгээд 21-нд албан ёсоор өгсөн симуляцийн загвар дээр ерөнхийдөө 12 сарын 11-ний хавцаа бол ингээд буурж ирнэ гэдгийг тодорхой харагдчихсэн. За энэ хөл хорооо тогтоогоод ингээд хийчихдээ тийм үү одоо сар хорчгоор чинь зэрэг ерөнхийдөө бол эн чинь ингээд буурна шүү дээ. За бид нар энэ хугацаанд юугаар хийж чадсангүй халдварын голомтоо барьж авч чадсангүй энэ бол үнэхээр харамсалтай одоо энэнийг одоо бариад аваатаа чи тэгэхгүй бол энэ түүхтэй шүү гэдэл одоо байдаг чадлаараа бид нар хашгирлаа за эрдэмтдээ сонсоод санаа оноог нь манай багаас санаа оноог нь зөндөө авч хэрэгжүүллээ одоо намайг чинь шүмжилж байгаа усуд бол тэгж байгаа шүү дээ манай багийг би одоо энэ чэнс нөгөө ярьдаг болохоор зэрэг Орон сангийн эрдэмтдийн баг гэхээр гаднаас хашгараад байгаа дотор нь яадаг үү? 30 гаруй хүн нь дотроо Монголд ажиллаж байна тийм үү? За тэгээд за тэр нэг өрх нэг иргэн шинжилгээг бол одоо Дархан хотод Дархны онцгой комисс эрүүл мэндийн яам манай Орон сангийн эрдэмтдийн баг хамтарч ажиллаад одоо сайхан зохион байгуулалт хийлээ тэр амжилттай боллоо. За одоо тэрнийг сэлэнгэд аваад хэрэгжүүлээд эхэлж байна. Улаанбаатар Цумын аазар дараг зүтгэж явж байгаа нэг 70 сая хүнд хийж үзлээ. Тэрний шинжилгээний хариу маш урдж байна. За энэнийг уулна Улаанбаатарын 411 сая өрхөд хийгээд халдвартай бүх хүнээ бариад авчих юм бол бид нар эрсдэл маань бол маш буурчих байлаа. Одоо бол ерөнхийдөө ингэж голомтоо барьж авч чадаагүй учраас бид нар юу болох вэ гэхээр Энэ 66% гэдгийг танилцуулдаг нь бид өчир шалтгаантай танилцуулдаг байгаа хгүй. Яагаад 66% гэдгийг танилцуулаад байна вэ гэхээр тэрнээс доошо одоо гадуур явж байгаа хөл хөдлөхөө ихсээд энэ доошо ороод ирэх юм бол халдвартай хүмүүс бол Улаанбаатар хотод байгаа юу байгаа. Тэрэн дээр бол ерөөсөө эргэлцэх хэмрөөс огт байхгүй. Энийг үнэн бодтой гэдгийг бид нар одоо мөнх сайхан сайд бол нэлээ хоёр утгатай үг хэлсэн шүү дээ тэр засгийн газрын нээлттэй уралдаан дээр одоо ихсээд хоёр дахь давлгаа хийх гэж ярьсан. За тэр юу гэсэн үг хэр ерөнхийдөө бид нар халдварын голомтоо барьж чадаагүй шүү л гэсэн хэлж байгаа. Ерөнхий сайд маань харин тэрэн дээр ерөнхий сайдаараа худлаа юм хэлүүлчихсэн. Ерөнхий сайд бид нар одоо би өөрөө мессеж бичээд ерөнхий сайдда хоёр стратеги байгаамаа. Хоёр стратеги байна. Нэгдүгээр нь болохоор зэрэг ерөнхийдөө за халдварын голомтоо барьж авч чадахгүйгээд одоо сүргийн дахлаа гэдэг юм уу ингээд орхих. За энэнийг бол Монгол улс хизээл барьж болохгүй. Энийг бид нар одоо 1 сар ярьж байхдаа л 2-1 сарын сүүлээр ярьж эхлэхдээ л энийг хэлж ирсэн. За одоо хоёр дахь арга нь бол одоо дэлхийн Шинэ Зеланд, Тайван, одоо Солонгос гэсэн энийг хэрэгжүүлээд явна. Хятад одоо энэний хамгийн том жишээ байна.
далайцтай хэмжээгээр мас шинжилгээ хийгээд халдварын голомтой барьж аваад эдийн засгаар чөлөөлөх. За ерөнхий сайд надад одоо яг энэ чиглэлээр хариу өгсөн. Танай эрдэмтэн багт баярлалаа. Бид нар стратеги хоёрыг дэмжиж байгаа гэж. За тэрнийга тэр төрүүлчийн одоо өнгөрсөн 2 дахь өдөр байна уу дан чинь. Энэнд ялцсан гаргаад тийм ээ. Өдөртөө 100 мянган одоо шинжилгээ хийдэг болох хэрэгтэй гэж. За тэгээ энийг багцлаад шинжилгээ хийдэг гэдгийг бид нар санаачилсан. Санаачлаа тэр хэрэгжээд явж байгаа. Хуурагаар дээж цуглуулах тэр хэрэгжээд явж байна. Нэг өрх нэг иргэн зөх хэмжээнд хэрэгжиж байна. Энийг уулын бүр улам далайцтай хэрэгжүүлэх хэрэгтэй байсан. Тэр өмнө говьчсэн хэрэгжүүлээд одоо тэр замын өө дөрөөс голомттой газар бүгдөөрөө хэрэгжүүлээд жишээлхэд тэр нүүрсээ их сайн өтөхтэй гаргахын тулд тэр бүсээ яг нь дотоодын зэргээр хамгаалах болох нэг хэрэг тийм үү? Дотоодын зэрэг халд юу хамгаалж чадахгүй шүү дээ. Яг хүний орж гарах тэрнийг бол сайн хааж чадна. Вирусын халдварыг бол хааж чадахгүй тийм үү? Тэгэхээр зэрэг тэрэн дээр ерөнхийдөө тийм одоо юуны эдийн засгийн халдваргүй ногоон бүс хийж зарлаад тэрнийга мас шинжилгээ хийгээ. Тэгэхээр Синдаод бид нар хэлсэн шүү дээ. Хятадуд 10 хоногийн дотор 5 хоногийн дотор 10 сарын 11-нд гараад 5 хоногийн дотор 10.9 сая өрөө 11 сая хүний шинжилгээнд хамруулад тэгээд тэр багцаар шинжилгээг тиймэр хийгээд тэгээд 5 халдвар гарсан байсан дээр нэмээд 9-ийг олсон. Ингээд нийт 14 халдварыг олж авахын тулд тэр хүмүүс 11 сая шинжилгээ хийж байгаа байхгүй 11 сая хүнийг шинжилж PCR. Тэгэхээр Монгол улсын хувьд бол одоо энэ багтаамжаа сайн нэмээд тэгээд энэ дээр одоо бид нар Содбаатар сайдэд за тэр улсын онцгой комиссийн гишүүн одоо бүхэл хүнд нь ерөнхий сайдэд хүртэл заньмиг гэсэн ерөнхий сайд үүргээ өгч гэсэн одоо зөв зохион байгуулалтад зөв хийх хэрэгтэй. Энэ энэ дээр бид нарт бол тодорхой манай баг санууд байж байгаа. За тэгэхээр Давкагийн асууж байгаа асуултанд бол үрдэн бол яг үе бүр тийм сайн биш. Яг бүр одоо бүр шалан дээр унцгсан муу биш. Гэхдээ хангалттай сайн одоо үрдүнд хүрч чадсангүй. Тэр бол одоо хүн болгоно надаар хэлүүлдэг бүгдөө мэдчихэж байгаа. Одоо бид нар маргаашнаас эхлээд эрсдэл маань нэлээ өсөх гэж байна. За эдийн засгаа бодоод энэ нээх нь зөв үү зөв? Энийг нээх ёстой. Гэхдээ бид нар уулын халдварын голомтыг бариад авцсан байсан бол одоо асуудал хөндрөхгүйгээр хийх боломжтой. За тэгээд тэрнийга Содбаатар сайдэд бид нар одоо зөндөө удаа хэлсэн учраас өнөөдрийн хэвлэлийн хурал дээр бол Содбаатар шатар сайд хэлж штэ дахин одоо хөл хорой тогтоох боломжтой шүүртэй шүү гэж. За тэр бол тогтоох нь боломжтой болох бах уу баг. Асуудал ерөнхийдөө одоо маргааш нөгөөдрийн энэ 7 хоногийн нөхцөл байдлаас нь нэлээ хамаарна. За тэгээд асуудал бол ерөнхийдөө бол бас их төвхтэй юм. 2-7 хоног 2.57 хоногоор хавцарч яваад байдаг. Нэг 14-с 10-20 хоногийн 21 хоногийн хооронд нэг хоцролтой явдаг. Одоо жишээлхэд Америкт нөгөө Thanksgiving буюу талархлын баяр, тэр талархлын баярын одоо асуудал бол Америкт хамгийн төвхтэй болж байна шүү дээ. Одоо өдөрт 30,000 хүн нас орж байна. 100,000 хүн эмнэлэгт байгаа. Бараг 200,000 хүн халдвар 200,000 хүн халдвар авчиж. За тэгэхээр энэ бол яг нөгөө сүргийн дахлаа гэдээ хайцсан учраас одоо асуудал бол өөрөөсөө гал асж байна. Нилэн одоо сайн байсан одоо солонгос энэ төр хүртэл асуудал төвхтэй болж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг манайд бол одоо тэр нөхцөл байдал болох нөхцөл бүрдсэн. Тийм болох төр зэрэг хов иргэн та бүхэн байна. Ястай одоо анхааралтай байгаарэ. Илүү дутуу тэр гадуур дотор битий их яваарэ. Одоо тэр 66% гэдэг тоог л сайн бодоорэ. Тэгэхээр та хэрвээ 10 хүнтэй уулздаг одоо бүр энгийнээр одоо ингээд харуугаар төлөөлүүлээ хэлэх юм бол та 10 хүнтэй 10 сард 10 сарын ихээр 9 сард та 10 хүнтэй уулзаад 10 газраар ордог байсан бол одоо 3 хүнтэй уулзаа 3 газраар л ороорой. Тэгэхгүй бол эрсдэл маань бол маш их хурдтай өсөн шүү. А тэгээ одоо энэ хугацаанд бид нар тэр шинжилгээнийхээ чадамжийг одоо бид нар чинь нэг өдөрт нэг 60,000 PCR-ын зүйл тавьж чадчихжээ шүү дээ. Тэгээ хөсөөтэй халдвар гараад ажиллаж чадахгүй бас асуудал энэ төр үүсэж байна. За тэгэхээр одоо энэ PCR хийдгийгээ өдөртөө бид нар ядаж нэг 60,000 50,000 PCR хийдэг болчих юм бол тэгвэл асуудалгүй болно. Хамгийн багадаа бид нар 30,000 PCR-ийн шинжилгээ тэрнийг багцлаад хийхээр нэг 10-аар багцлах юм бол 300,000 болно. За нэг 200,000 хүнд хүнээс өдөр шинжилгээ авдаг болчих юм бол
А тэгээд энэ болж байгаа шүү. За тэгээд дээр нэмээд тэр хөдөө аймгийн төвүүд рүү энэ том багтаамжтай 96-аар ялагддаг том том PC аппарат явуулах хэрэгс хэрэгцээ огт байхгүй шүү. Тэр Gene Expert гээд Америкийн аппарат байж байгаа. Тэрнийг нэг 2000 ширхэг ургуулж байх зэрнийж байгаа. Тэрнийг тэр аслагдсан аймагуудад өгөөд тэр аймагуудад одоо хэрэглэх боломжтой их энгийн амархан хамгийн зовлонтой юм тэр нөгөө ургуулж байсан олдохгүй байгаа. Нэг принтер хоршиг юм байдгийн. Тэр нь олдохгүй байгаа. Тэрнийг тэндээ өгөөд Улаанбаатарта энэ том аппаратуудаа Сэлэнгэд одоо нэг Содбаатар сайдад бид нэ санал тавьсан 3 бүс туваагаад уртлын бүс гээд хойдлын бүс хойд бүсэд бол Дархан Сэлэнг Эрдэнэ энэ дээр бол дархан дээр төвлөрүүлээд 2 нүклийн хүчил ялгах машин нэг 4 ширхэг PCR тавихад бол Дархан Сэлэнг Эрдэнэтэй бол тэр хангалттай хийчнэ. Уртлт дүнхэд 2 нэг нүклийн хүчил юм уу? За 2 нүклийн хүчил нэг нүклийн хүчил ялгах машин 2 PCR тавихад уртлын хэсэг бол хангалттай хийгдэж болно. За тэгээд тэр өмнө говьд одоо эдийн засгийн онцгой бүс учраас тэндээ нэг нүклийн хүчил ялгах машин 2 ширхэг PCR тавихад тэр тэгээ болно. За Улаанбаатарт нэг 20 орчим нүклийн хүчлийг ялгадаг 96-аар ялгадаг машин нэг нүклийн хүчлийг ялгадаг машин ерөөхдөө нэг 2 PCR хэрэгтэй байна. 40 ширхэг PCR ингээд аваад тавьчих юм бол тэгээд Улаанбаатарт бид нар өдөртөө нэг 20,000 за одоо байж байгаа 6-7 ширхэг 7 ширхэг байгаа. Нэг 27 болонгоо дэгэнгүүч нь 30,000 хийдэг бол 30,000 гэдэг чинь 10-аар багцлах юм бол 300,000, 5-аар багцлах юм бол 150,000 ийм болох юм шүү. За тэгээд энэ одоо энэнийг зохион байгуулалт хийчих юм бол тэгээ болноо. Тэгээд одоо асуудал хүндрээд ирлээч гэсэн ерөөхдөө эдийн засга чөлөөтэй байлгаад бид нар энэнийг бүх хүний шинжилгээнд хамруулсан болох юм байгаа шүү дээ. Одоо жишээлхи Циндаауд бол тэр 11 сая хүний хийхтэй хөл хорой тогтоолгүй бүх хүний шинжилгээнд хамруулад ингээ хийчихсэн. Нийслэл ямар ч үгүйсэн сая нэг 70,000 хийхтэй нэгэн туршлага хуримтлуулчихлаа. Тэгэхээр одоо ингээ бас нэг одоо нэг өчр нь очроо олж хэлж байна. Гэхдээ бас шинжилгээнгүй зөндөө олон асуудлууд байна өө байна. За вакцины тухай мэдээлэл өгнө гэсэн мэн. За вакцины тухай би тусад нь ярьж мэдээлэл өгье. Вакцины тухай шинжилгээний яриад ийм ийм технологи байгаа юм. Тэр мэдээллийн аран хэ гэдэг нь яаж байгаа юм. Тэр вектор гэж юм нь яадаг юм. Одоо тэр цоошин хоёр технологи шүү дээ. Мэдээллийн аран хэгийн вакцин. Тэгээ бид нар одоо юу хийм? Одоо юуны сангийн сайдаас вакцин хийхээ хийх вэ гэж асуух юм. А тэр нэг экономистийн тэр нөгөө intelligence team гэж байдаг economist сэтгүүл дээр тэр бол Монгол улсыг бүр 2022 он өнтерт вакцин хийх боломжтой гэж. Тэр бол бас одоо арай дэндүү давуулсан зүйл байх. Гэхдээ вакцин одоо тийм амхан хурдан олдохгүй нөхдөө. Тэр вакцин чинь бүгдөө нэг ихний одоо худалдаж авах. Одоо чинь Pfizer, Moderna өнөөдөр одоо Pfizer батлагдлаа тийм үү? Энэ бол шинжилгээний хувьд одоо гайхалтай зүйл. 11 сарын дотор бид нар дэлхийн шинжилгээ вакцинтай болчлоо. Өндөр 95% одоо үр дүнтэй. За одоо Moderna-гийнх энэ ирж байгаа 7 хоногт батлагдаад FDA-гээр, Америкийн FDA-гээр батлагдаа гараад ирнэ. Энд нэг 40 сая тун энэ Америкт хийгдээ. Тэр нь болохоор эрүүл мэндийн салбарын тэр багш энэ хүмүүстэй хийгдээд явна. Нөгөө настай хүмүүсийг асардаг газрынхан одоо тэр зайлшгүй шаардлагатай хүмүүстэй. За Америкийн нэгэн улс гişэлхэд жирийн ард иргэд хүмүүстэй ерөнхийдөө 3 сарын сүүлээр 4 сарын ихээр хийж эхэлнэ гэж байгаа. Тэгэхээр Монгол улсад 3 сард хийнэ гэдэг бол үлгэр шүү. Үлгэр. Тэр бол тийм юм байхгүй. Ягаад гэхээр энэ улс орнууд ч өөр өөрснийгөө эхлээд хийнэ. За тэр AstraZeneca-гийн вакцины юм жоохон хурдтай хашиг яваад ороод ирэх юм бол тэр харин нэлээд туслана. За энэ нь чи ард Johnson & Johnson, Janssen, Novavax гэдэг нэлээд олон вакцины компаниуд байж байна. AstraZeneca Орсын Gamaleya Institute-тэй хамтран ажиллагаа эхлүүлсэн. Оросууд ч өөрснөө үйлдвэрлэж чадахгүй, маск хэмжээнд үйлдвэрлэж чадахгүй байгаад байгаа. Юута AstraZeneca-тай хамтраад ерөөхдөө үйлдвэрлэлийн адилхан технологиор хэрэгжилж байгаа шүү дээ. Adenovirus гэж vector platform гэж тэр adenovirus дотор генетикийн материалыг хийгээд өгдөг. За энэ талаар шинжилгээнийхэн танилцуулгыг бид нэг энэ 7 хоногт юм уу багтаа тав хүндээ нэлээд сайн дэлгэрэнгүй
вакцины технологиудын талаар, вакцины талаар мэдээл өгё. За тэрнийг оюун судын асуусан хариултанд энийг туснаа үгүй гэж ингэж бодож байна. Сайн байна уу? Төрүний лайв дээр бичсэн асуултуудыг харах боломжтой юу гэж Пүүжэ гэж асуусан байна. Төрүний лайв дээр тэрнийг асуух боломж байхгүй. Одоо та бүхэн залхуурлгүй бичээрэй. Би тэгээд аль болох хурдан олон асуултанд хариулахыг хичээе. За дараагийн асуулт. Гамгийн гэж харилсан байна. Хэрвээ Малын хотод энэ өвчин дэгдвэл мал амьтан дээр ямар арга хэмжээ авах вэ гэж. За энэ дамжих боломжтой. Тэр Денмаркт булган дээр нөгөө булганы фарм дээр баахан вирус тараад тэр нь мутацд орсон байсан, буцаад хүндээ халдсан. За тэгээ баахан булга одоо баг 11 сая байна уу? 10 сая булга устгалд орулсан. За тийм болох төр бид нэр хөдөө орон нутгаруу гаргаад алдчихгүй, мал сүрэг рүү алдчихгүй байх энэ арга хэмжээг бол авах хэрэгтэй. Авах хэрэгтэй. За тийм болох төр бас нэг одоо хавар мал төлөх үеэр нэг хүүхдүүд ишиг хураг энэ төр эхлүүлж байдаг. За Монгол мал бол хайцсангу бас яхийн хүнтэйгээ байнг ингээ байгаад идэхгүй. Гэхдээ халдвар тарч бол магадaltaй. Та бүхэн бүгдээр мэдсэн байгаа хамтны хүрээлэнгийн аслан хүртэл халдаад л энэ ч боо асуудал болоод байна шүү дээ. Тэгэхээр энэ бол халдаад тэгм баг зэрэг мутацд ороод эргээд халдах боломжтой шүү. Тийм болохоор ерөнхийдөө бас энэн дээр анхааралтай байгаарай гэдгийг хэлье. А одоо мал тараад ирэх юм бол тэгэл одоо устгалд малаа устгалд л оруулаа шүү дээ. Өөр арга байхгүй. Денмарк бол одоо шилхэт дээр баахан булгануудыг устгалтанд оруулсан. За, за дараагийн асуулт. Маш олон асуултууд орж ирж байна. За. Хэрэв бүх нийтийн бэлэн байдлын зэргийг бууруулж өндөрчүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжүүлж байгаа нь хэр оновчтой зөв шийдвэр вэ? Гэхдээ одоо энэ бол аргагүй хэрхэн хийж байгаа шүү дээ. Аги загтаа гэж хүн асуусан байна. Аргагүй хэрхэн хийж байгаа. Бид нар ч эдийн засгийн манд давуурчих гээд байна. Тийм болох төр яа харахгүй одоо хийхээс өөр арга байхгүй энэ нэг. Уул нь эрүүл мэндийн сайд маань уул нь жоохон илүү хурдтай ажиллаад ин бэлтгэл интернетээ хангагдсан байсан бол энэ сарын хугацаанд бид нар халдварын голомтоо бариад авах боломж байлаа. Харамсалтай нь тэрнийг хийж чадсангүй. Гэхдээ одоо яа их вэ? Тэртээ тэр өнгөрсөн хугацааг бид нар буцааж чадахгүйгээс цааш оройтсон ч гэсэн одоо сэлэнгэдээ эхлүүлээд эрүүл мэндийн яам асуудал нь явж юм. Наа тэгтэр зэрэг энэ нэгэд хийгдээд явуул тэгээд сайн бах уу. Одоо тэгээ яах вэ? Тэртээ тэргөө бид нар хэрүүл ам хийгээд ингээд суугаад байхаас илүү ошохон шиг урагшаа гараад хамтраад ажиллах хэрэгтэй байна. Одоо хамгийн нэн төрүний асуудал бол тэр лабораторийн багтаамжийг эрс нэмэгдүүлэх хэрэгтэй. Аа тэгээд зүгээр тоног төхөөрөмж авчих чинь бас болохгүй. Хүний нөөц чиг хэрэгтэй. Бид нар нэг аппаратн дээр 6 хүн байхад болж ийн гэж тооцож байгаа. Тэгэхээр ерөнхийдөө жишээлбэл Улаанбаатарт 20 нэмэлт аппарат авлаа гэхэд тэрнийгээ бас хөсүүд дээр аваач тавиад хэрэггүй байна. Хөсүүд халдварын голомт болчихсон. Дээр нь нэмээд тэртээ тэргүй тэнд зай юу гэдэг муу байгаа. Дарма аймчтай ч би энэ талаар ярьсан хөсүүдийн лабораторийн амьсгалын замын лабораторийн эрхлэгч инх заяа эмчтэй ч ярьсан. Ерөнхийдөө бол энэнийг харин одоо тэр анагаахын шинжилгээний үндэсний их сургуулийн эмнэлэг дээр Япон Монголын хамтарсан тэрэн дээр хийж болж байна. Яармгийн эмнэлэг дээрээ хийж болонгүй бол тэр Азийн хөгжлийн банкны шумаар баригдаад байгаа тэр сонгон харихны жишээ эмнэлэг байж байгаа. Тэрэн дээр зай талбай ихтэй. Тэгээд баг бүтэн баг зохион байгуулах хэрэгтэй. Энэн дээр бол нэг аппаратн дээр 6 хүн гэж тооцоод 120 хүн. 20 хүний пис энэ молекул биологийн шинжилгээ нэлээд дадлагтай хийж чаддаг хүмүүс байх хэрэгтэй. За улсад маань энэ хүмүүс байна уу гэвэл байхгүй. Хувийн хүчлээсээ татан оролцуулах хэрэгцээ шаардлагатай. Тэгээд энэн дээр одоо жишээлхэд манай одоо илгэний төв дээр лабораторийн баг сайн баг байгаа. Энэ эрдэмтдээс удирдах ажилуулах болцоо боломж байж байгаа. Тэгээд энэнийг бас нэлээд сайн хийгээ зохион байгуулалтанд ороод хүмүүс интерес сургаад одоо нэг дээж интер авах одоо нөгөө сорч дээж цуглуулах хамрын арчтаас тэр хамар залгуураас арчтаас цуглуулах энэ ариун бамбар энэ бүх зүйлүүдэд маш сайн одоо лабораторийн мэдлийн салбар зөвлөлийн гишүүн энэ лабораторийн мэдлийн салбар зөвлөлөө маш сайн ажилуулад одоо ингээд эвлэж нэгдэж хамтарч ажиллах хэрэгтэй болоод байна шүү. Тэрнээс биш одоо юу хээ. Тэртээ тэргүй манай улсын хувьд бол бид нар шинжлэх ухаан гэдэг зүйлээ хайчихсан учраас шинжлэх ухааныг мэдээд ойлгоод тэрнийг нь хэрэгжүүлдэг газар дээр явж байгаа зүйл бол тун цөөхөн байна уу.
Тэг үнэн бодит байдал юм. Одоо тэр тэргүү хүсүүд төр юу болоод байгаа? Энэ тусгаарлалтад ямар завхрал одоо ямар асуудал үүсэж байгаа? Тэгээ шалгалт энэ төр оруулаад ингээд засах гэж үзэж байна. Гэхдээ ерөөсөө нийт массын маань төвшөнд мэрэгжлийнүүдийн маань төвшөнд ерөнхийдөө шинжлэх ухааны мэдлэг бол үнэхээр одоо муухан байгаа болохоор одоо аргагүй л дээ. Чи шинжлэх ухаан гэдгээ бид нар ч хайцсан уу шүү дээ. Хайцсан. Тийм болох дээр имейл байна. Нөхцөл байдал бол. За сүрэнхүү гэж хүн асуусан байна. F3 зэргийн хатууралтай хэр аюултай бай, хавдар болох уу, эмчилгээ юу хийдэг вэ? За элгийн вирустэй хүмүүсийн хувьд бол эддээ анхааралтай байгаарай. F3-ийн одоо хатууралтай хүний хувьд бол анхааралтай байхгүй болохгүй. Хавдар болох магадлал ч юм бол байж байгаа. Тийм болохоор та хепатолог илэг судлалын чиглэлээр мэрэгдсэн эмч нартай холбогдоод асуудлуудаа хурдхан шийдээрэй. B вирустэй байгаа бол D вирусын шинжилгээ өгөөрэй. C вирустэй байгаа бол эмчилгээ хурдан хийлгээд одоо эдгээрэй. А энэ вирусын халдварууд, энэ хатуурлууд удаан хугацаанд явах тусам л халдвар юу хавдруулах магадлал нь өсөж байгаа шүү дээ. За. Сарантай гэж хэн асуусан байна? USA сүргийн дахлаа тогтоож байгаа мүү? Тийм, сүргийн дахлаа тогтоохгүй Трампын хэлэгчийн одоо ерөөхдөө гаргасан юу нь бол энэ ээ. Тэгээ харамсалтай нь сүргийн дахлаа тогтох яагаадчгүй байж байгаа. Одоо ерөөхдөө одоо энэ нөгөө судалгаа энэ төр хийгдээд үзэхдээ ерөөхдөө Америкийн нэгэн улсын хүн амын нэг 12% нь халдвар авсан байгаа гэсэн тооцоо гарч ирж байна. Сүргийн дахлаа тогтохын тулд энэ халдвар авах магадлал нь 60% дээшээ болох хэвээр хамгийн багадаа. Тэгэхээр дахиад 5 дахин их хүн халдвар авч дахиад 5 дахин их нас оролт болно гэсэн үг. Тэгэхээр энэ бол бүтэхгүй. Одоо сүргийн дахлаа оруулахын тулд вакцинаар оруулаад бид нар чинь тэгээд асуудлаа шийднэ. За вакцинаар Америкийн нэгэн улсад гэхэд 300 одоо энэ чинь бараг 60 орчим сая хүнтэй 330 альбиасны тоо гэхдээ одоо бичиг баримтгүй хууль өсөр байдаг улсууд нэлээ их байдаг гэж тооцдог 30 орчим сая 360 орчим сая хүнтэй 360 сая хүнтэй газар бол одоо шилхэд юу гэхийн бидний тэр санал болгоод байгаа нэг өрх нэг хүнийг нэг иргэний хийхэд бас түүхтэй. Гэхдээ хятад улс тэрбум гарантай байгаад хийгээлээ шүү дээ. Хийгээд байна. Тэгэхээр бүр болохгүй гэсэн үг бол биш. Ерөнхийдөө бол энэ нэг зохион байгуулалтанд ороод хийх боломж байсан уу байсан. Трампын засаг захиргаа бол энэнийг хийсэнгүй. Тэгээд сүргийн дахлаа гэдгийг ерөнхийдөө хөөгөөд явж байгаа. За одоо вакцинараа сүргийн дахлаатай болон тэрнээс өвчнөө тараагаад сүргийн дахлаатай болж хизээж чадахгүй. За дараагийн асуулт чимэд гэж хүн асуусан байна. Сайн байна уу та? Энэ вакцинд яаж хандах ёстой вэ? Ямар вакцинд идэх ёстой вэ? Оросын вакциныг дэм бүртгэхгүй байгаагийн цаад шалтгаан. Оросд ихтэй тэргүй юугаа вакциныхаа үйлдвэрлэлийг масс хэмжээнд хийж чадахгүй байгаа шүү дээ. Тийм учраас тэр Английн AstraZeneca-тай хамтрах Gamaleya Institute-н тийм зүйл хийж байна. Тэгэхээр яг уу шинжлэх ухаан ингээд яваад ирэхдээ тэгээ юм болно уу? За бид нар бол одоохондоо бол тэртээ тэргүй дэлхийд төр ганц одоо нэлээд батлагдаад байгаа нэг вакцин байна. Pfizer BioNTech-ийн дахиад нэмээд Moderna удахгүй юм явчихна. За англи дээр ерөөхдөө хоёр мэдээллийн араа ихэд дээр суурилсан маш сайн одоо вакцинууд байна. Вакцинуудын тал дээр ингээд дэлгэрэнгүй шинжилгээ хааны мэдээлэл өгсөн учраас би ингээд түр орчихъя. Тэгээд энэ вакцин тийм амархан хурдан олдохгүй шүү монголчуудаа. Тэрнийг л та бүхэн сайн ойлгоорой. Одоо манай сангийн сайд ерөнхийлөгч энтер бас тэгээд хүмүүстэй яриад уулзаад ингээд байх шиг байна. Гэхдээ одоо мөнгө нь байлаа, бэлэн байлаа ч гэд вакцин чинь олдохгүй шүү. Тэрнийг л сайн ойлгоорой. Тийм болох төр бид нар одоо энэ COVID-19-тэйгээ нэлээд удаан хугацаанд зохин дасан зохицож одоо энэгээ голомтын барьж аваад хяналтандаа оруулаад ингэж амьдрнаа. Тэгэхээр энэнийг одоо бид нар сайн зохион байгуулалт хийх хэрэгтэй байгаа шүү. За тэгээд ерөөхдөө төр зэсэг бас ойлгоод, ерөөхдөө сайд ойлгоод асуудлуудаа бас юмнууд арга хэмжээ аврагдчих юм ихтэй зэрэг бас одоо нэг учиртай байхаа ингээд нэг хэсэг чинь бид нар ч одоо байх цаалдаа паникт ороод нэлээд эвгүүдлээ штэ. За ямар ч үг байсан бид нейтралын гаргаж өглөө бодит ажил зөндөө л хийгдлээ. Яг бид нэрийг одоо зарим нэг нь бол ингээд хутлаа холоос хашгараа суугаад байна гэж ярьж байгаа. Чухамдаа бид нар чинь Улсын онцгой комиссар хэдэн ч удаа ярьлаа, шүүмжиллээ, зарим нэг нь одоо чангатанч хэллээ. Содбаатар сайд дээр чинь ойрхон байгаа байсан бол барилцаж авахтаа л хүртэл зөндөөл туллаа тийм үү. Харин их хүлээцтэй дүүхэн юм бич мань нөхрийн янз янзын нэрээр ч зөндөөл дуудлаа.
Уу тэгээ яг энэ чи улс орныхоо төлөөл явж байгаа зүйл шүү дээ. Улс орныхоо төлөө явж байгаа. Тийм болох төр хин хинийг ойлгоод одоо бид нар бол уулын нэг халдварын голомтыг бариулж авчий гэж одоо хичнээн их ойлоо тэгээ дийлсэнгүү одоо тэгээ яг уу одоо тэр бэлтгэл интерес сайн хийж байгаа тэгээ хийм үздэ гэж ингэж бодож байна. За баяр гэж хүн асуусан байна. Барьсан ер нь хумаа давлаа гэх юм аа. Сайд нь 12 сар дэгдэлт гэсэн гисэн. Хүйтэн хасах гочид амьдрах чадвартай юу вирус? Хүйтэн би өмнө нэг талаар мэдээлэл өгчээсэн. Хүйтэнд асуудал ерөөсөй байхгүй. Хасах гоч, хасах най, хасах зуу ямар ч асуудал байхгүй. Аа нэмэх 70 градусаас дээшгээ бол ерөнхийдөө биологийн denaturation буюу одоо тэр уурга протеинууд нь уургууд нь гадаргуу дээр байж байгаа тэр нэг титэн болоод байгаа юм байна шүү дээ. Энэ нөгөө болоод байгаа. Энэ титэн болоод байгаа энэ задарч бариад ерөөхдөө энэ тосон бүрхүүл энэ төрн задардаг. Тэгэхээр 70 градусаас хойш бол энэ тэд асуудал 70 градусаас дээшгээ тохиолдолд бол асуудал тийм вирусоор задарна. Хасах градусд бол ерөөсөө ямар ч асуудал байхгүй шүү. Тийм болохоор одоо шилгээд тэр одоо тав хүн бодлоо та. Одоо энэ Pfizer-ийн вакцины чинь хасах 80 градусд явах гэдэг байгаа шүү дээ. Тэгээ нөгөө хуурай мөс синтера дамжуулж хийх гэж байгаа шүү дээ. Тийм болохтэй юу бол байхгүй. За 10 сайд 12 сар дэгдэлт ихснэ гэсэн. Дэгдэлт бол одоо тэтгэргүй бид нар голомтоо барьж авах гэдэг нь юу хэлээд байх вэ гэхээр халдвартай бүх хүнээ л барьж авахыг одоо дархан хийсэн ажлыг л бид нар Улаанбаатарт хийх хэрэгтэй байсан байхгүй юу? 70,000-д хийхэр чинь яг хөө тэр нэг хэр зэрэг халдварын тархалтын төвшин хэр зэрэг байна вэ гэдгийг харахад хэрэгтэй байгаа юм. Тэрнээс биш тэр бол яг бодит ажлын хувьд бол тийм хэрэгцээтэй зүйл биш байхгүй юу? Бүгдөөрөө ин хийгээд богино хугацаанд хийгээд бариад авах хэрэг юу болохгүй дарин вэхээр нөгөө хүн чинь барьж аваад халдвартай хүмүүсээ 14 хоног тусгаарлаад тийм ээ. Аа тэр хөнгөн өвчтэй байгаа хүмүүсийг бол гэртэн тусгаарлаж болноо. Тэрэн дээр одоо халдварт өвчин судлалын үндэсний төв дээр бол тэр шинж тухааны үндэсгүй маш олон зүйл хийгдээд одоо тэртээ тэргүй бид нарт өвчтөө зөндөө олон хүмүүс хандсан бүх өргөдлүүдийн бид нар өргөдлүүдийн Улсын онцгой комисс эрүүл мэндийн яамны удирдлагуудад өгсөн. За тэгээд бас асуудлууд нь тэр хүмүүсийг шийдэгдээд явж байна. Тэгэхээр бид нар бас одоо доод төвшөндөө, дундлын төвшөндөө асуудлуудыг дарах, иргэдийг одоо ингээд хохироох одоо өвчтнүүдийг одоо хідэн одоо 2-3 7 хоног хорчингуудаа шинжилгээнд сөрөг гараад байхад одоо байлгаад байдаг. А тэгээд гоо би гармаар байна гэд ярихтер зэрэг цагдаа дуудаад одоо айлгчдаг иймэрхүү тохиолдлууд зөндөө байна. Бид нар одоо энэ хүнлэг юм руу шилжих хэрэгтэй. Энэ чинь хүн шттээ. Бид нартай л адилхан хүн. Тийм болох дээр зэрэг тэр вирус авлаа гэх тэр хүний буруу ерөөсө байхгүй. Энэ чинь амьсгалын замаар дамждаг ийм л халдварт өвчин. Бидний хинэнч авч болно. Авч болно. Тийм болох дээр зэрэг хүн болгондоо хүнлэг хандах хэрэгтэй байна. Энийг төр дээрээс нь салхи нь юу явах хэрэгтэй вэ? Ард иргэдэд буруутгах бишээ. Та бүхэн тэр нойр хоолоо хасаад ажиллаад байгаа тэр чинь та бүхний үүргээ. Та нар цалингаа аваад ажил хийж байгаа тэр цайд дарга нар, тэр эмч нар бити тим юм яриа. Тэр чинь тэртэй тэргүй та бүхэн аваад хийх ёстой юм а хийж байгаа. Тэр чөмгөөн дундарт улаан юу лээ цагаан маха эргэлтэл ажиж ингэж уучлаарай тэр чинь та бүхний хийх л ёстой зүйл одоо их итгэцтэйгэл хичээл гаргаж ажиллаж байгаа ч ойлгож байгаа хүн болгон ойлгож байгаа Арам сангийн эрдэмтдийн баг гэхэд чадах чинээгээр туслахыг л гэж ажиллаж байгаа. Яагаад бид нар одоо энэ ард иргэдэд мэдээлэл өгөх гээд үзээд юм? Яагаад вэхээр шинжлэх ухааны бас мэдээлэлтэй болоод бид нар тэр хөл хорионыхоо дэглэмийг тэр зай тарилцаа одоо жишээлхи тэр 2 метрийн зай тарилцааг тав хүн болгон шаардлага тавих хэрэгтэй. Хэрвээ ерөнхий сайд өнөөдөр хэлжээлээ. Маск зүү хүн барих юм бол тэр хүний та шаардлага тавих хэрэгтэй. Маш зүв. Одоо жишээлхи тэр e-mart дээр ингээд Twitter дээр бичигдэж байгаа л да хүмүүс шаардлага тавиад та 2 метрийн зайг авахор сүртэй штэ гэж ингэ гэж байна. Тэгээд тэрний жишээлхи тэр олон хүн хэлэх хэрэгтэй байхгүй сүртэй биш байхгүй тэр чинь. 2 метрийн зайг барих хэрэгтэй. Тэр одоо багтаамжаа хэтрүүлж болохгүй. Багтаамжаа хэтрүүлэх юм бол асуудал хүндэрн. Яг ихтер ийм бүх зүйлүүдээ сайн бариад бид нар нийгмийндээ шаардлага тавиад хин хинийхээ үгийг сонсоод шүүмжлэлийн сонсоод ингэж ажиллах хэрэгтэй байнамаа. За би одоо та бүхний шүүмжлэлийг сонсоод аль болох хурдан олон асуултанд хариулахыг хичээж байгаа шүү дээ. За. За тийм болох төр сайдын хэлсэн бол хумаа давсан гэдэг бол бид нар
Хөл хорой хийгээд багсгаад авлуу авлаа. Одоо 5-аас доош тохиолдол өдөрт бүртгэж чинь. Энд чинь ерөөсөө зүү тохиолдол нь ингэх ёстой. За одоо бид нар халдрын голомтой барьж аваагүй маргаашнаас хөл хорой сулраад ирэхдээ хүмүүс маань ангасан одоо нөгөө ус руу орж байгаа мал шиг ингээд дахиад ороод бүх юм нь явчих юм бол буцаад дэгднэ юм чинь. Тэгээд бид нар буцаад дахиад хөл хорой хийгээ гэсэн үг. Шинжилгээнийхээ багтаамжийг бид нар сайн нэмчих юм бол хөл хорой хийхгүйгээр бүх хүнээ шинжилгээнд хамруулад ингээд асуудлуудаа шийдэх гарцсан байгаад байна шүү гэдгийг л одоо дахин дахин хэлээд байгаа шүү дээ. За дараагийн асуулт. За өдгөрлөгч хүн асуусан байна. Коронавирус гадаргуудаар хэд удаан тогтдог вэ гэсэн байна. За энэ талаар тэр 3 4 сард бид нар маш тодорхой мэдээлэл өгсөн байж байгаа. Модон дээр тед мөнгөн тэмдэгтэн дээр тедэн цаг эдэн цаг гэдэг. За энэ бол нэг тийм хэрэгцээтэй мэдээлэл биш болчихсон. Яагаад үгүйхээр зэрэг шүү дээ. Одоо хамгийн гол дамжиж байгаа зам нь агаарны замаар, агаар амьсгалын замаар. Агаар дусал бас биш шүү. Агаар дусал бас биш. Агаар туслаар дамжихуу дамжин. Гэхдээ дусал гэдэг чинь шүлсний юу энэ гэдэг 1.5 м гэдэг чинь одоо 2 м шүү. 2 м. 2 м. 2 м-аас одоо нэг энэ өвөрөн дотор нэг халдвартай хүн орж ирчихээ найтаачаад гараад явхад энэ агаар дотор чи вирус байж байгаа. Тэр хүний орж ирээд одоо амьсгалчихад халдвар авчихнаа. Тэгэхээр энэ бол агаарын замаар, амьсгалын замаар дамжиж байгаа вирус шүү. Тийм болохдээ одоо мэдээч хэрэг гараасаа угаах хэрэгтэй. Хамгийн гол зүйл маск зүүх, зай тарилцаа, агаар жуулалт. Агаар жуулалтаа та бүхэн сайн хийх хэрэгтэй. Тэрэн дээр нэг агаар жуулалт дээр маш чухал зүйл байгаа. Одоо нөгөө өндөр олон давхар байшингуудын, олон давхар байшингуудын нөгөө агаар жуултын хоолоогоор бид нар мэдээл өгсөн дөө та бүхэндээ агаар жуултын хоолоогоор дамжаад байгаа гэж. За агаар жуултын хоолоогоор дамжиж байгаа дахиад өцөгдөр тохиолдол бид нар гарч ирсэн. Гарч ирсэн. Одоо тэр 5 сарын 16 давхар байшин 4 давхарт нь айл хүмүүс халдвартай илэрсэн. За тэр хүмүүсийн тэр байшин лифт байхгүй 16 давхар байшин. Кифт байхгүй тэгсэн 14 давхраас нь одоо гэр бүлийн 5 хүн вирус авсан байна. Энэ хүмүүстэй бид нар одоо манай эрдэмтдийн баг би өөрөө бас бичлэн ярьсан. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө яг одоо агаар жуултын замаар дамжих боломжтой маа гэдгийг. Тэгээд энэ дээр жишээлхи тэр нэг агаар жуултын хоолоо ингээд яваад байгааг харж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг та бүхэн тэр агаар жуултынхаа хоолойны нөгөө нэг нойлын чөрөнд байгаа, гал тогоонд ч юм байгаа, тэрнийг хаагарэ. Тэрнийг хаахгүй бол гэртээ сууж агаад халдвар авчих магадлал байна шүү. Энэ нөгөө юун дээр SARS коронавирусын нэгийн үед Amoy Gardens гэж Хонконгт ийм өндөр барилгууд дээр юу гарч ирсэн юм аа? Халдвар яг ингэж тарж ирсэн. Агаарынх нь одоо шугамар. За тэгээд энэ дээр бол одоо жишээлхэд юу гэж ирсэн гэхээр одоо та бүхэн энэ дээр юу байж байгаа их тодорхой би энийг бид нар яг тодорхой мэдээл өгч ирсэн. А дугаар байшинд за энэ дээр нэг юу нь байж байгаа та бүхэн би юугийнх нь тоог нь хэлж өгөх гээд байна. Магадлал одоо хамгийн их өндөртөө байж байгаа давхруудын ерөнхийдөө яг одоо энэ 5 сарын тэр байшин дээр гарсан шиг ийм асуудал үүсээд байгаа шүү. Тийм болох тэр агаар жуултынхаа хоолойг ээддээ сайн хаагарэ. Тэрнийг барилгын скотчор энэ төр хүмүүс хаачихсан гэд мэдээлэл ирж ийлээ. Тиймэрхүү байдлаар хаачих юм бол нэг агаар цохилт мохилт өгөхгүй ийм юм барах юм шүү. Энэ тохиолдолд энэ дээр жишээлхэд юу байгаа шүү дээ. 5 давхарт нь 33 давхар 33 давхар байшингийн ерөнхийдөө дундаас дэшегээ давхруудад одоо халдвар харах магадлал маш өндөр байна гэдэг. 241 нийт бол эн чинь бараг 241 99 одоо жишээлхэд тэр энэ байш одоо энэ юуны энэ Е блокийнх нь 99 тохиолдлын чэнс гарсан. Тэгэхээр Монголд дарханд гарсан тэр нөгөө 5 давхар 2 давхарт нь халдвартай хүмүүс байгаад 5 давхарт гарсан. За Жоков дээр доор нь подвалд амьдардаг байсан тэрний юунаас энийг хин амслаймж бид нар бас ярилцсан. За энэ дээр жишээлхэр тэр орчноос нь 6 хүн чөлөө илэрсэн байгаа.
За замын үүдэл бас нэг зүйл гараад байгаа. Тэгэхээр одоо бидний мэдж байгаагаар жишээлхэд манай багийн мэдж байгаагаар 5 шарын ин байна. Жокуп байна. Юу байна? Дархан байх тохиолдол байх боломжтой байгаа. За замын үүд байна. Ингээд бидний мэдж байгаа энэ дөрвөн тохиолдол байна шүү. Тийм болохоор зэрэг энэ дээр эд анхаараарай гэдгийг хэлий. За тэр нэг их чухал энийг тасраад орж ирж байна. За 5 шарын за нэг асуулт асуусан байна. 5 шарын хэдэн давхраас 14-нд халдав бай. 4 давхарт халдвартай хүмүүс байсан. Тэгээд 14 давхарт 5 хүн халдвар авсан. Тэгээд тэр хүмүүс маань бол яг нөгөө юуны хөл хорионы үеэр шүү дээ. Энд чинь 11 сарын одоо 20-дор гэсэн үг. Тэгэхээр яг нөгөө хөл хорионы үед тэр 14 давхарт байсан халдвар авсан хүмүүстэй би өөрөө бичлэн ярьсан. Тэр хэд бол ерөөсөө гарахгүй иймэрхүү байсан байлээ. Тэгсэн хэрнээ халдвар авчихсан байгаа шүү. Гэртээ сууж байгаад халдвар авчлаа гэж ингэж ярьжсэн. Агарын замаар халдварлах гэж байгаа. Масктай байхад халдвар авсан хүнтэй ажиллахад аюул эрсдэлхэд хэр өндөр вэ? За маск бол сайн хамгаалах нь хамгаална. Гэхдээ бүх юм 100% биш шүү дээ. Энэ нүдний шил ерөөхдөө бас хэрэгтэй. Одоо би жишээлгээд гэр бүлийнхаа хүн битээр ингээ хүнсээ цуглуулахад бол заавал нүдний шил зүүж байгаа. Нүдний шил зүүж байгаа. Тэгвэл зэрэг нүдний шил бол ерөөхдөө их хэрэгцээтэй. Тэрнээс биш тэр илүү тод хувцас л энэ төр хэрэггүй. Тэр нөгөө хамгаалтын бүрэн хувцас хэрэггүй. За нүүрний юм юу байл болно. Тэр бол болж байгаа юм. Гэхдээ тэрэн дотор маска зүүх хэрэгтэй. Тэрнгүүгээ зүгээр масктай маскгүй тийм бол юм ямар ч хэрэгцээ байхгүй. Магадгүй ямар ч хэрэгцээ байхгүй. За гара ариутгачаар ариутгаад байдгаа энэ вирус устгах чадахгүй. Яг нь ерхий устгах нь. Гэхдээ хамгийн сайн гар ариутгаж байгаа зүйл бол савнтай бүлээ ус. Тэгээд нөгөө happy birthday дуулалт луугааж байгаа шүү дээ, тийм ээ. За тэрний гад та бүхэн мэн сайн хийгээрэй. За дараагийн асуултууд нь дахиж дэгдэх таамаг. Оо дахиж дэгднэ. Энэ бол дахиж дэгдэхгүй байх магадлалаас байхгүй. Дахиж бол дэгдэнэ. Хэр зэрэг одоо бид нар тэр хавтлаа хэр зэрэг хурдан тодорхойлж чадчихжээ нү. Хүмүүс маань хэр зэрэг зай тарилцаагаа барих нү. Маска хэр зэрэг зүүх нү. Хөл хөдлөн хэр зэрэг багвах нү. Тэрнээс хамааруулаад ерөөхдөө бол асуудал шийдэгдэнэ. Тэгээ бид нар вакцин орж иртэл вакцин маань бас тийм хурдан орж ирэхгүй. Магадгүй намраас болох уу гэж бодож байна. Магадгүй 9 сар мараас ч юм уу. За наан нь одоо вакцины одоо харилцаа хангамж одоо судалгаанд явж байгаа вакцинууд нэлээд сайн үр дүн гарч ирээд одоо жишээлхэд нэг муухан мэдээ бол тэр AstraZeneca 2 ч муухан мэдээ шүү дээ. AstraZeneca-гийн вакцин судалгаа дахиж нэмэгдчихээд хэрэгтэй болоод хаошилчлоо. Дээр нь Sanofi-гийн вакцин намжилт муутай болоод болохоо болчихсон. За тэгтээ зэрэг одоо AstraZeneca бол яг нэлээ хаошлох байх. Sanofi бол ерөнхийдөө болчихсон. За тэгтээ одоо Johnson & Johnson, Johnson & Johnson, J&J гэж ярддаг. J&J, Novavax, Janssen энтрийх ингээд арахаараасаа явна. За мэдээж хэрэг Хятадх, Оросынх бас явж байгаа. Тэд нар бол тэгээд бас асуудал явах байх. Тэгэхээр хангамжийнх нь хүрэлцээ тунгийн хангамжийн хэмжээ сайжруулах ерөнхийдөө бол вирус юу вакцин бол олдохгүй шүү дээ. Covax чинь Covax гэх тэр нөгөө Дэлхийн банк энэ дэлхийн эрүүлэмдийн байгууллага хийж байгаа. Энэ чинь бол ерөнхийдөө хүн амын 20% гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нарт бол нэг цөөхөн тооны тун тэр нь бол эрүүл мэндийн салбарынхан энэ хүмүүстэй орно. А нөгөө мас бол нийт хүн амаа вакцинжуулах тэр бол ерөнхийдөө хойшоо шахаж чадгаа шүү дээ. Тэгэхээр тэр economy сэтгүүлийн intelligence unit гэдэг бид нар чинь тэр 2021-22 гэж мэдээд байгаа юм учиртай багхгүй юу? За ийм юм байгаа шүү. За вирус аваад ихний шинж тэмдэг хэд хоногийн дотор илрэх вэ? За энэ нэг сая манай үр цаах судлаач их тодорхой ярьсан. Нууц үе гэдэг бол 5.1 хоног байгаа юм. Дунджаа нууц үе. За тэрэн дотор 2 юм хуваагдчих байгаа юм. Далд үе гэж байгаа шинж тэмдэг одоо шинж тэмдэггүй үе гэж байгаа.
Далд үе бол нэг 3.1 хоног, шинж тэмдэг одоо илрэхгүй энэ 2. За тэгэхээр ирэхэд нэг 5.1 гэж хоног гэж болж байна. А тэр шинж тэмдэг илрэхгүй далд үед бол вирус нь тоологдохгүй 3 хоногийн дотор. За тэрний дараа дараах 2 хоног байна. Тэр 2 хоногт бол вирус тоологдно, халдвар тарах боломжтой. За тэрний доошогоо буугаад юу болж байгаа юм? Доошогоо буугаад тэрний нэг дахиад нэг 45 дахиад нэг 5 хоног 5 биш юм байна. Тэр чинь 5 хоног за нэг 4 хоног хавцаа. За тэгээд 7 хоног гэж байгаа. За тэр нэг 4 хоногийг бол юу гэж хэлж байгаа вэ гэхээр зэрэг халдварын эртүй гэж нэрлэж байгаа. Эртүй гэдэг нь таа. За тэгээд дараагийнх нь сүүлийнх нь нэг 5-6 хоногийг бас юу гэж байгаа. Халдварын одоо сүүлийн үе гэж. Сүүлийн үе. За тэгэхээр ерөнхийдөө бол тэр эхний 10 хоногт бол одоо за эхний 3 хоногт бол вирус тарах магадлал нь бага. За халдвар шинж тэмдэг илрэхгүй байгаа 2 хоног. За голын тэнэгт эхний үеийн 5 хоног. Ингээд 7 хоногийн хугацаанд бол халдвар тарах эрсдэл нь хамгийн өндөр. За хувь хүнээсээ хамаараад тэр дархлаа сул байна уу? Наста өндөр настай хүн байна уу? Энэ нөгөө тоо нь бол бага зэрэг өөрчлөгдөн. Гэхдээ 14 хоног бол ерөнхийдөө ер нь бол хайцаа юуны хувьд хөл оройны тусгаарлтын бол их сайн хугацаа байгаа. Ийм юм байгаа шүү. За. За тодорхой хариулчлаа. За энэ хүн хаана юу хийдэх юм? Нэг л их ярьсан хүн өөрөө гайвар олцоош ярих шүмжлэх амарх маш амархан. Оо та намайг тийм шүмжилж болно уу? Тий яг уу би эрүүл мэндийн салбарынхан одоо янз янзын нөхцөлч бол намайг энийг хийцэгч одоо ингээд эрүүл мэндийн салбарынхан заалаа барьлаа гэд. Тэгээ би одоо тэрэн дээр нь жишээл хэд нэг юм бас бичиж юм л да. Яг уу надад нэг ийм юм байгаа юм. За би нэг товчхон юу хэлэтхий. За нэгдүгээрт нь манай онгон сангийн эрдэмтдийн баг хэд хэдэн одоо үндэсний хөтөлбөрүүдийг санаачилсан. Та бүхэн бүгдөө сайн мэдж байгаа. Нөгөө илгэний цэ вирусыг устгадаг, нөгөө иммийн 200-300 дахин хямдруулдаг илэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр. Энийг санаачилсан багийнх нь нэг ахлагчийнх нь нэг нь одоо би. Миний би. За, эрүүл зүрх эрүүл Монгол гэдэг эрүүл зүрх эрүүл Улаанбаатар гэдэг зүрх судасны өвчин иннээс сэргийлэх энэ чиглэлээр бид нар энийг одоо зүрх судасны өвчин тэр нөгөө цусны даралт гэсэн өвчнийг бууруулах энэн дээр манай сангийн санаачлага байж байгаа. Тамхихгүй ирээдүгээд одоо 100 мянган хүнийг тамхинаас гаргах энэ хөтөлбөрийг санаачлаа. Тэр хууль мөл тэр тамхины татвар энтриг нэмэгдүүлэх асуудлуудыг бас бид нар хийгээ явж байна. Энэ халдвар төвчний дэгдэлтээ сэргийлэх санаачлага гээд энэ COVID-19 дээр улс орондоо тусдсан болъё гээд энийг бас хийгээд явж байна. Би өөрөө биохизикийн чиглэлээр шинжилгээний докторийн зэргийг хамгаалсан. Стэнфорд их сургууль, Пүрдүүг их сургууль доктороо 2005 онд хамгаалсан. Америкийн үндэсний эрүүл мэндийн хүрээлэнд 2006 оны 3 сараас 2010 оны 7 сар хүртэл одоо энэ чинь 4 жил гарсан ажилласан. Дараа нь Америкийн нэгдсэн улсын Argonne National үндэсний лабораторид профессороор очиж 3 жил ажилласан. Стэнфорд их сургуулийг төгссөн. За онон сангийн үүсгэн байгуулагч физикийн шинжилгээ хааны доктор биофизикч мэрэгчлээ. За тэгээд энэ эрүүл мэндийн салбарын энэ одоо үндэсний хөтөлбөрүүдийг санаачилж хэрэгжүүлсэн багийн одоо гишүүн онон сангийн эрдэмтдийн багийн гишүүн. За өнгөрсөн миний одоо мэрэгчлээс хамаарад энэ лаборатори энэ чиглэлүүдэр бол нэлээд олон зүйлүүдийг мэддэг хийдэг. Одоо Стэнфордын их сургууль дээр би жишээлхэд энэ pandemic preparedness biosecurity be ready гэж институт байгуулах дээр одоо Стэнфордын их сургуулийн профессоруудтай хамтраад ажиллаж байна. За тэгээд лаборатори Монголын лабораторийн нэгдсэн сүлжээ гэдэг байгууллагыг байгуулсан. Лабораториудын Монголын эрүүл мэндийн лабораторийн салбарт байж байгаа бодсор болхаа энэ болохгүй байгаа зүйлүүдийн шинжилгээ сайжруулъя гэд. Тэгээд шалгалт зохион байгуулад өнгөрсөн онд та бүхэн бүгдээрээ мэдж байгаа 15 лаборатори шалгалтанд давнаад Happy Veritas, Итгэл, IT, ProClub, одоо Gels энтэрэг зөндөө олон асуудал лабораториуд асуудалд орсон. Зарим нь
Happy Veritas дээр 876 сая төгрөгийн одоо юу тавигдсан, торгуул тавигдсан, шүүхэд эсэргүүцэд тэрний хүлэн зөвшөөрөхгүй Happy Veritas шүүхтсэн, эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар анхны шатны шүүхтээр ялчсан байж байгаа, одоо ингээд явж байгаа. За энэнийг хараад эрүүл мэндийн яамны нөхдүүд маань намайг миний биеийг эрүүл мэндийн яамны дэргэдэх лабораторийн мэрэгжлийн салбар зөвлөлийн гишүүн болгосон. Тэрэл салбар зөвлөлийн гишүүнээр ажиллаж байгаа. За тэгээд энийг эрдэмтдийн багийг удирдах байгаа энэ чиглэлээр биофизик гэдэг бол ангаах ухааны одоо уулын суурь салбаруудын нэг. Манай зарим эмчнэр бол тэрнийг сайн ойлгохгүй байх шиг байна. Зарим хүмүүс бас ойлгохгүй байх шиг байна. За энэ вирусологийн чиглэлээр олон улсын сэтгүүл судалгааны ажиллагаа хэвлүүлсэн үү хэвлүүлсэн. Эпидемиолог гэдгээр тархвар зүг гэдгээр хэвлүүлсэн үү хэвлүүлсэн. За тэгээд одоо тэр эрдэмтдийг ранкилдаг нэг юм бас байдгийн тэр нэг хэдэн удаа өөрийнх нь хэвлүүлсэн ажил ишлэл татагдсан энэ төр байна уу. За тэр үгээрээ бол би Монголд одоо тэргүүлэх эрдэмтдийн нэг нь мөн бах уу. Нилээ өндөр тэр ишлэл татаг индекс мэндекс нь нилээ өндөр гэж харагдж байгаа юм байлээ. За нэг ийм л хүн байгаа юм. За тэгээд бидний хувьд бол бодит ажил хийж байгаа. Ажлаа хийж байсан ажлаа орхиод энэнийгаа хийгээд төр засагтаа улсын онцгой комисс хүлээлгэж өгөөд нийслэлийн онцгой комисс хүлээлгэж өгөөд хэд хэдэн санаачилгууд бодит ажлууд нь хэрэгжээд явж байна. Өнөөдөр та бүхэн жишээлхэд нэг эрүүл мэндийн манай лабораториудад нэг 20 гэдэн мянган хүн шинжилгээ хийлдээд байна. Энэ багцлах шинжилгээ гэдгийг бид нар санаачлаад өдөрт нэг 1,000-2,000 одоо бид нар чинь багтаамж бол 60,000 PCR-ийн шинжилгээ тавих багтаамжтай байгаа шүү дээ. 60,000-ыг. За одоо нэг 4-ээр нь 6-аар нь багцлаад ирэхтэй зэрэг 4,624-гээд 24,000 хүн 30,000 хүний хийх багтаамжтай болцсон байж байгаа. Энийг бид нар жишээлхэд лабораторийн мэрэгжлийн салбар зөвлөлдөөр хилэлцүүлээд дэмжигдээд ингээд цаашаа явж гин. За тэр нэг хэрэгэн нэг өрх нэг иргэн гэдгийг санаачлаад хэрэгжээд явж гин. Тэгэхээр бодит ажлууд хэрэгжиж гин юм явж байна. За тийм болох тэр бид нар тусал дэмжихийг хичээж ажиллаж байгаа гэж гэрэлт гэж хүн хариулъя. За намайг манай ангийн хүүхд толбогдсон байна ижилмаа гэж хүүхэд. За ижилмаадаа баярлаа. За болор нэмхээ гэж хүн асуусан байна. Номин болон супермаркетууд хяналт муу тавьж байна. Халдваргүйжуулт хийж харагдахгүй юм аа. Сакс тэргэнцээ угааж ариутгахгүй юм аа. Жимс ногоон ил хөвтөж байх юм. Заавал уудал цавлж хурлах хэрэгтэй юу гэж. За энэ их зөв зөвл байна. Номин болон супермаркетууд маань хүмүүсийнхээ зайг барих метр квадратаараа тооцоод одоо жишээлбэл 100 метр квадрат итвэхтэй талбайтай байх юм бол нэг хүнд 2-2 метр гэхээр хэдэн метр квадрат байх нь 4 метр квадрат байх нь тийм үү. 100-аа 4 туухаар тэр дэлгүүр дотор 50 хүн орхол боломжтой байхгүй юу? 50-аас дээш хүн пик явуулчих болохгүй. Тэгэхээр одоо жишээлбэл 50 хүнээ тоолоод хүн гарах дээр хүнээ нэмж оруулдаг ийм систем энэ супермаркетууд шилжих хэрэгтэй. А тэр одоо нөгөө төрдик тэр гинтрэга disinfecting wipe гэдэг штэ нөгөө ариутгахч тийм юмудаар хүмүүсээ арчаад оруулах хэрэгтэй. Хүмүүс маань одоо нөгөө хүнс энтер цуглуулах олон хүнтэй газар явахдаа манай гэр бүлийн хүн бид нар одоо жишээлбэл бүгдөө нэг тийм хямд юуны бэлэнүүд байдаг шүү дээ. Нэг удаагийн хэргэлдэг. Тэр бэлэнүүдийг аваад өмсчдөг. За тэгээ маска сайн зүүгээд нүдний шилээ зүүгээд малгайгаа зүүж болно. Одоо малгайгаа зүүх гинэ өмсч болно. Малгайг жишээлхэд өмсөхөд их ачаалбгүй байгаа. Яагаад гэхээр ерөнхийдөө хүний үсэнд бол маш их юу ардаг учраас тэгээ гадуур доктор яваад ороод ирснийхаа дараа одоо байранд амьдардаг бололцоотой усууд нь үсэнд орох хэрэгтэй. Гадуур хувцас тайлаад хувцас тайлахтаа үүдэнд өлөгдөг юм уу? Одоо ингээд наранд өлөгөхөд бол асуудал гадаа бол асуудал юу ахгүй шүү дээ. Шууд халдвар гүйжүүлчихнэ. За тэгэхээр зэрэг ихэд гадуур өмсдөгний хувцастай, гэртээ өмсдөг хувцастай, гэртээ өмсдөг хувцаа тусад нь байлгах хэрэгтэй. Одоо ажил дээр очиод өмсдөг хувцснуудаа тусад нь байлгах хэрэгтэй тийм ээ. Тэгээд аль болох одоо халдвар хамгааллын гормоо зөв хийгээд явах ёстой. Одоо манай гэр бүлийн хүн бид хоёр хүүхдүүдтэйгээ жишээлхийн энэ гормыг маш сайн баримтладаг. Тийм учраас энэ одоо Америкт гал асаад байгаа хэдий ч гэсэн халдвар авчихгүй ингээд зөв яваад байгаа. Хүнсээ та бүхэн 2-7 хоногт нэг удаа одоо болж бололцоо боломж нь байвал мөнгө төгрөгийнх нь бололцоо бас хэцүү шүү дээ тийм ээ. Аль болох цөөхөн явалтаар цуглуулах хэрэгтэй шүү.
Тийм болохоор аль болох нэг удаагийнхаа гаралтаар илүү хүнсээ авч нөөцлөөд тэгээд гарахгүй тэр нөгөө хүнсний дэлгүүрт бол жишээлхэд нөгөө жижигхэн зайд яадаг учраас их ойрхон явна. Тэрнээс болоод халдвар авах магадлал өндөр болно шүү. За нийтийн тээврийн хэрэгсэл бол өндөр эрсдэлтэй. Энийг бид нар сумын газартаар хэцэндөө хилээд байгаа. За энэнийг харин одоо одоо хэрэгжүүлэх нөгөө явцд нь янз янзын алдаа энтер гараад ах шиг байлээ. Тэгэхээр энийг одоо энэ болрын хэлж байгаагаар номин болон супермаркетууд, бизнесийн байгууллагууд бүгдөө сайн хийгээрэй. Дээр нь метр QR кодыг 119 QR-цэг эмэн дээр сайн хэрэгжүүлж байгаа. QR кодоо бүгдөө тавиад тэр хүмүүсээ бүртгэж авах энэ зүйлүүдийг сайн хийгээрэй. Бид нар тэр нэг Google, Apple, Interest нөгөө мэдээллийн технологи гэж хавтал тодорхойлохыг бид нар бас нэлээд сайн зохион байгуулах гээд залуучууд ажиллаад эндээс Google, Apple-аас одоо зөвшөөрлийг авч өгөх гээд ажиллаж байгаа. Зөвшөөрөл нь одоо Google дээр ирээд бас гацчаад байна. Яасан гэсэн чинь Монгол улс өмнө Google-ийн Google компанитай харилцаж одоо янз бүрийн зүйл болж байгаагүй. Монголыг хариуцсан хууль чайгаад Google талаас асуудал жоохон гацаанд орчход байж байгаа. Тэгээд удахгүй энэ клонт одоо бас гацаанд гарах баха. Одоо Google-д ажилладаг манай Батулг инженер залуучууд бас энэ дээр их хичээл зүтгэл гаргаад тэр дундаас нь хөөцөлдөж байгаа. Одоо монгол хүмүүс чинь монголоо гэсэн сэтгэлтэй байх шүү дээ. Одоо би энэ шүн 3 цаг болж байна. Улс орноо бас нэг одоо намаа ингээд сонсдог хүмүүс бас нэлээ их байна. Та бүхэн маань одоо хэдэн мянгаараа үзчихий. Маш сайн. Энэ шинжлэх ухааны зөв мэдээлэл аваад шинжлэх ухааны үндэстэй зүгээр нэг хин нэгэн фантазлаад ярьж байгаа биш. Энэ шинжлэх ухааны одоо шилхэд тэр энэ Amyloid Garden гэдэг энэ Гонконгийн энэний жишээлхэд энэ New England Journal of Medicine гэж 2004 онд одоо SARS коронавирус нэгийг гарч явах үед энэ агарын замаар дамжиж байна гэдгийг харуулад энэ агаар жуултын хоолоогоор дамжсан байх шүү гэдгийг харсан одоо энэ шинжлэх ухааны ажил. Тэгэхээр миний ярьж байгаа зүйлүүд манай багийн гаргаж ярьдаг зүйл шинжлэх ухаан дээр үндэссэн их сургуульчтай ийм зүйл байдгийг шүү гэдгийг хэлий. За. За сайн байна уу? Танай баг хамт олон олон монголчуудаа ямар тусдим үзүүлсэн бэ? Ямар нэг тоног төхөөрөмж улстай хандивлсан уу гэсэн байна. Гэхдээ бид нар улс орондоо одоо туслалцаа зөндөөл үзүүлж байгаа шүү дээ. Бид нар дэлгэний цэ вирусын имиг Монгол улс одоо бүртгэхгүй бүртгэж чадахгүй хуурамч юм байна. FDA-гээр бүртгэгдсэн юм Монгол улсад бүртгэгдээгүй байхад сангаасаа нэг одоо 100 мянган доллар зардал гаргасан байдгийн. За тэр чи үсэг өнөг одоогийн ханшаар бол 300 сая төгрөг гаргаад 10 хэдэн хүний бүрэлдэхүүнтэй сайд улсын их хурлын гишүүн баахан хүмүүсийг энд авчирч юм ийм үзүүлээд одоо үндэсний хөтөлбөр санаачлаад тэгээд тэрний Олимпиатын Монгол үндэсний хөтөлбөрт хийгдэж байгаа эрдэм хөдөлгөөний судалгааны ажлуудыг манай сан усаач нэг төгрөг авахгүйгээр санхүүжүүлээд хийгээд одоо ингээл явж байгаа. За тийм болох дээр зэрэг одоо Бемба танд бид нар улста ямар нэгэн ашиг тус харахгүйгээр ямар нэгэн мөнгө төгрөг тендер ямар нэг юм авахгүйгээр одоо тендерийн тухай тендер чинь одоо намайг тендерээр бахан нүдэж байгаа шүү дээ. Одоо 400 сая долларын тендер аваад ашин шог болголоо энэ гэдэг. Бүгдөө худлаа. Яг нь тендер дээр нь би нэг тодорхой юу өгнө. 12 онд нэг бид нэг ганц хоёр тендерт оролцож үзээд төрийн тендер гэдэг юмтай оролцохгүй гэж шийдвэр гараад оролцоогүй юм. За яг нь бид энэ Дэлхийн банкны юм дээр нэг алдаа гаргалаа. Дэлхийн банк одоо зөв шударга явах байх гэж бодоод нэг ганц хоёр юмд оролцсон. Тэр маань бид нарыг одоо бүх асуудалд оруулж байна. Одоо энээс хойш энийг хоёр ажлын тэртээ тэргүй бид нар хийгээд мөнгө төгрөг авч чадахгүй сууж байгаа. Хийгээд тэрний цахим эрүүл мэндийн төслийн хүрээнд. Тэгээд энэнийг нь одоо бид нар дахиж манай багийн зүгээс одоо тэр дэлхийн банк нь байна уу, бурхан нь байна уу, хинэнч байсан Монголын төртөө холбоотой ямар нэгэн тендер зүйл хиннээс хойш ерөөс оролцохгүй. Тэргүй Монголын төртөө явж байгаа тендерт бид 13 оноос хойш ерөөс огт оролцоогүй. 12 онд оролцохгүй гэсэн шийдвэр гарсан. Тэрнээс хойш оролцоогүй. 13 онд нэг
хийцэн байсан ганц хоёр зүйлээ дуусгаж өгөө, тэрнээс хойш бид нар иймд оролцоогүй. Одоо энэс хойш бид нар дахиж тэр олон улсын байгуулга нь байна уу, хэн байна, Монголд хэрэгжиж байгаа тендер дээр бид нар дахиж оролцохгүй. За тэгэхээр зөндөө олон тоног төхөөрөмж зөндөө л хандулсан Улаанбаатар хотын өрхийн бүх эмнэлгийн эмч нарт нь цувлэгчдийн 80% нь бид нар даралтын энэ эрүүл мэндийн салбарын зориулсан аппаратыг нь эрүүл зүрх, эрүүл Улаанбаатар, одоо эрүүл Монгол болж байгаа энэ хөтөлбөрийн хүрээнд хандулсан. Бид нар хандулсан, бид нар ийм мундаг юм хийлээ гэж өөрснийгөө цээжэн дилдээд явдаггүй. Улс орноос гадаадаас дэлхийн зах зээл дээр бизнес хийгээд олж ирсэн маш их орлого энэнийгээ Монголынхон нийгэм зардаг. Тэрнээс бид нар Монгол муу байна гэж хэлээ гаднаас гуйлга гуйдаггүй. Бид нар түмэн янзын хандив авдаггүй. Өөрснийхөө оюун тархиар бүтээсэн юм аа Монголд аваачиж зардаг. Бидний цаашдаач хийгээд явах юм энэ. Оном сан гэдэг байгууллагт одоо харьяаллын байгууллагын 160 гаруй хүн ажиллаж байна Монголд. Оном сургууль гээд нэг 680 орчим хүүхдэд дунд сургууль байж байна. Нэг гялцал гоё юм байхгүй. Гэхдээ маш зөв сургалттай сайн сургууль байж байгаа. Тэртээ тэргүй одоо та бүхэн ингэ хэлэхдээ зэрэг сургуулаа магтж байна. Одоо сургуулийнхаа сурчлагаа хийж байна гэж бодож магадгүй ихэнх одоо харддаг хүмүүс нь. Гэртээ тэргүй тэр сургуулийнх нь багтаамжинд дүү үрчсэн хүүхд авч чадахгүй байж байгаа. Тэгэхээр надад энэнийг тэрний сурчлах хэрэгцээ шаардлага ерөөсө байхгүй. Орё гэсэн хүүхдүүд ирээд оруулах чадахгүй хамаг багтаамжинд дүү үрчсэн учраас ийм байж байгаа. За тийм болох дээр зэрэг таа бүхэн маань энэ янз бүрийн троллууд нь яваад намайг миний нэр хүндийг гутаан дормжлох янз янзын юм явж байна. Энэ бүх юм цаана явж явж мөнгөний сонирхолтой байдаг. Оном сангийн хувьд биднийг Элэгүт Монгол үндэсний хөтөлбөрийг санаачлаад явж явахд юу гэж хэлсэн. Им зараадл ашиг олоод будаа болох гэж байгаа юм гэж. Уучлаарай тгээгүй. Харин тэр шатгийн амар санаа гэдэг дэрүүл мэндийн дэд цаад эмийнх нь үнийг 30 дахин өсгөө дамлаа зарж ахын бутбууруулаа. Ц вирусын эмийг 2 дахин өсгөж зараад нэг хүнээс 900 доллар идэх ахын зогсоолоо. Тэрний хадлаа зохион байгуулалтаа гинтэрх тэмцэх албан дуудуулж байлаа. Одоо энэ мөнгө сайхан сайд нь юу гэж байгаа? Бид нарыг шалгуулна гэж байгаа. Шалгуулаарэ, шалгуулаад өгөөрэй гэж хэлсэн. А харин одоо бидний нэр хүндэд ингэж халдаад байгаа энэ асуудлуудыг би Улаанбаатар орохдоо энийг харин сайн тод хэлээгүй байлээ. Бид нар энийг одоо лоохо захийнхаа уулын юугаар хүний бид нар илүү дутуу цагдаа магдаад матдаггүй ийм зарчимтай. А гэхдээ энэ бол одоо бид нар матаас биш. Биднийг зохион байгуулалтаар миний нэр хүндэд халдаад ингээд байгаа усуудыг харин цагдаагийнх нь байгууллагт тэр зохи байгуулалт нь шалгуулахаар өгнөө. Зүгээр хэрүүл хийгээ суугаад байх ш. Яг үнэн бодтой байдлаар нь өгнөө гэж ингэж бодож байгаа. За. За ингээд нэг дундуур нь ингээс одоо тиймэрхүү асуудал орж ирэхдээ иймэрхүү тайлбарыг хийх хэрэгтэй болох юм а. Уучлаарай. За үнэн шууд ор хайц 100 мянган хүн хийх хэрэгтэй хадаа гэж хүн. Ерөөсө өрх болгон 411 мянган хүндээ л хийж хэрэгтэй байгаа юм. Тэгэх юм бол бид нар тэр өрхийн ард бид нар нэг өрхийн гэр бүлийн гишүүн талбар авсан байгаа тохиолдолд өрх гэр бүлдээ тарах магадлал нь бараг 100% учраас 90% дэше учраас бид нар нэг өрхөөс нэг иргэнийг аваад шинжилгээ хийчихэд ерөнхийдөө масаар барьчихж байгаа байхгүй. Тэгээд тэрнийг бид нар 7 хоногийн дараа давтан хийн. Тэгэхээр нөгөө нууц үйдэ байж байгаа хүмүүсээ барьж аав. Тэгээд тэр хүмүүсээ 2 7 хоногтой нэг удаа юм уу 3 7 хоногтой нэг удаа юм уу дахин давтан хийгээд байна. Тэгэхээр халдварынхаа тархалтыг бид нэгэ байнгын чагнаа сууж байгаа аахгүй юу тэр мас шинжилгээгээрээ. Тэгэхээр Улаанбаатартаа бид нар хамаг багтаамжаа бүрдүүлэх хэрэгтэй. Аймагудаа бол стратегийн байдлаар жижиг оврын маш амархан хийж чаддаг тэр Америкийн Gene Expert гэж аппарат байж байгаа. Тэрнийг нь явуулаад тэрний уруулж бодсуудаа тийш нэг хийж хэрэгтэй. Улаанбаатартаа бид нар лаборатори мэрэгчлэлийн сайттай хүн бас арга хайрцангуй олон учраас тэрнийг Улаанбаатартаа Улаанбаатар зинхтэй тэргөө Монгол улсын хүн амын 50% мэж штэ. За дээр нь нэмээд дархан сэлэн гэрдэнтэй дархан дээр цуглуулад хийчих хэрэгтэй. А юун дээр уртгийн хэсгээ дээр замын өвд байх юм уу тэндээ цуглуулаа хийчих хэрэгтэй. За тэгээд бүсчилж хуваагаад хийж болно штэ. А аймагуудад бол бид нар
аймагуд маань хол зай энтэр ихтэй учраас ер бид бол аймагуудаа жижиг оврын сайн аппаратуудаар хангах хэрэг хангах өч хэрэгтэй байгаамаа. За дараагийн асуулт. Авир мэдгэж хүн асуусан амьсгалын замаас гадна шээс өөр бус зүйлээр халдах уу? За хүний биеийнээс одоо гарч байгаа бүхэл төрлийн шингэнд бол илэрч байгаа. Өтгөнд илэрч байгаа, шээсэнд илэрч байгаа, цуснд илэрч байгаа, шүлсэнд мэдээж хамгийн одоо их байгаа тийм ээ. За тийм болохдээ яг тэрүүгээр дамжаад халдах халдвар нь бол хайрцангуй гайгүй. Гэхдээ халдварлах магадлал бол байж байгаа. Халдварлах магадлал бол байж байгаа. За тийм болохдээ ерөнхийдөө хамгийн их халдварлах зам бол ерөөсөө агаарын энэ амьсгалын зам. Амьсгалын зам. Тэрний гээдтэй сайн ягаараа. Тийм учраас тэр агааржуулт гэдэг нь их дахин давтан яриад байгаа шүү. За Stoop 5 гэж нэгөө Sputnik-ийг хэлж яах шүү. Sputnik 5-ыг ярьж яах шүү. Sputnik V гэж аамаа л да Victory гэдгийг би ясан. За Sputnik V болох дээрээ зэрэг одоо шинжлэх ухааны яг эрдэмтдийн судалгааны сэтгүүлүүд хэрэглэгцсэн ажил бол их цөөхөн тэр байхгүй. AstraZeneca-тай хамтраад үйлдвэрлэлийн асуудлаа шийдэх гэж яах шүү. Манайд хичнээн хямдхан үнээр өгөөч гэсэн Оросын холбооны улсад өнөөдөр өгөх вакцин байхгүй. Өгөх вакцин байхгүй. Өөрснийхөө хангалтыг хийж чадахгүй үйлдвэрлэлээр асуудал үүссэн гэдгийг олон улсын хэмжээнд яриад байгаа. Тэгээд AstraZeneca-тай хамтарч ажиллаад ерөнхийдөө ижил төрлийн аденовирустэй суурилсан вектор вакцин гэж юм хийж байгаа. За тэр шинжлэх ухааныхан тэр вектор вакцин гэхээр яагдгийг бид нар энэ 7 хоног гэдэг мэдээлэл одоо шинжлэх ухааны мэдээлэл өгөө гэж бодож байна. За яг ямар үр дүнтэй яаж байгаа хийж байгааг нь бол бид нар одоо хэлхэд хийцүү. Оросууд бол ерөнхийдөө хувийн үр дүнтэй байгаа гэж хэлж байгаа. За AstraZeneca-гийн юунаас харах юм бол юунаас одоо AstraZeneca-тай төстэй юмар хийж байгаа. Төстэй технологи. Тэгэхээр зэрэг Oxford AstraZeneca-гийн юмыг харах юм бол магадгүй нэг 90% байж ба магадгүй юм. Гэхдээ тэр чинь арай өөр төрлийн юмыг аваад хийж байгаа учраас яг нарийн тодорхойлсон одоо олон улсын хэмжээний сэтгүүл хэвлэгцэн ажлууд байхгүй учраас уул нь бол Оросууд маань 8 сард хэвлүүлнэ гэж ярьсан одоо уулт юм гараагүй байгаа. За Оросын вакцин авч болохгүй юм уу гэсэн байна дорч нь гэж хүн. Оросууд маань үйлдвэрлэлийн асуудалтай байгаа учраас авч чадахгүй байгаа. Одоо өгье гэсэн ч бид нарт өгөх вакцин нөхдөд байхгүй шүү гэдгийг л үнэн бодит байдал нь тэр байг. За Stoop Sputnik байхгүй юу? Sputnik нөгөө хиймэл дагуулах хөргсөн шүү дээ Sputnik тийм ээ. Тэрнийхээ анх сансарт хөргсөн хөрг. За нэргүй гэж хүн хэлсэн байна. Эрдэмтэн хүмүүс шинжилгээний үндэстэй зүйлээ хийж өгөн шүү дээ. Зарим хүмүүс бэлэн эд материал хараад байх шиг байна. Бид нар бэлэн эд материал ч өгсөн, мөнгө төгрөгч өгдөг, юугаач хийдэг. Бүхэл зүйлээр туслах гэж хичээдэг. Тэгээд л тэр одоо эмчлэрийн зөвлөл хооронд нь янз янз юм ирээд ингээд явж л байна. За. За дандын жүгэрлмаа гэж хүн энэ одоо болоо Монголд очирн хөсөөтөд ажиллаулъя гэсэн байна. Хөсөөтөд манай эрдэмтдийн багт байж байгаа хүмүүс өдрөдөд одоо ажиллаж исэн ийм хүмүүс нь байж байгаа. Ягаан буянтын давагдарч профессор, гиндингийн зулхөө профессор, мөрдөрчийн алтан хөө профессор гээд хөсөөтөд ажиллаж исэн Баттэлгэр эмч манай багт хүмүүс бүсүүд ажиллаж байгаа хүмүүс нь байж лээ шүү дээ. Одоо тэр дарма эмчтэй, амсалма доктортой, инх заяа эмчтэй бид нар харилцаад ярьж л байна. Эмчилгээ эрхэлсэн захиралд нь тунсаг эмчд бид нар мэдээлэл явуулаад за үзи сонси Чинбаяр эмчтэй, эрчим тэмчилгээний Чинбаяр эмчтэй бас бид нар мэдээлэл солилцоол ингээд тусалж л байна. За хөсүүд дээр ингээд эмч нар нь одоо би нэг эмчиг 8 өвчтөн бид нарт одоо хандаж өргөдөл бичиж орж ирсэн. Хөсөөтөд инх сарын сүүлд 21 хоног. Дээр нь нэмээд хөсөөтөд 30 гаруй хоног тусгаарлалтанд одоо бараг 50 эх орондоо ирээд 50 гэт хоног одоо ярам гэмлэхт очоод 7 хоног 2 сар гарын тусгаарлалтанд байж байгаа хүмүүс байж байна. Байж байна. Тэр хүмүүсийн гомдлыг нь хүлээж аваад дамжуулж өгнө үү? Улсын онцгой комисс дамжуулж өгнө үү гэсэн бид нар дамжуулж өгсөн тэр хүмүүст нь Содбаатар сайдад эрүүл мэндийн яамны удирдлагуудад төрийн нарийн бичгийн даргад эрүүл мэндийн сайдд нь тэр хүмүүсийн өргөдлийн энтриг танилцуулсан.
Хөсөөд дээр шинжилх ухааны асуудал одоо энэ дэртэй тэргүй сэтгүүлчд нь бичээд эхэлсэн байлээ. Надтай надгүй. Нэг өвчтний асуудлаас болоод би хөсөөтийн нэг эмч хүнтэй, оюун гэрэл гэж эмч хүнтэй одоо маргасан. Асуудлуудыг аваад тодруулаад тэр хүн жишээлэхэд 16-нд ирэх гараад за би тав хүнд яг тодорхой хилээд тийм. Би бас худлаа юм ярьж болохгүй. Худлаа юм ярьж бол огт болохгүй. Яг үнэн бодтой зүйл энд ярина. За энэ бол яг бодтой өвчтөн хүн би нэрийг нь бол хэлэхгүй. Ягаад гэхээр энэ хувийн нууцын асуудал. За тийм болох дээр зэрэг сэр дамбын оюун гэрэл гэж халдвар зүвч эмчтэй би маргасаа. Тэрнээс болоод тэр хүн Facebook дээр нэг баахан юм бичээд одоо намайг дормжиллоо барьлаа гэд. За тэгээд хөсөөтийн эмчнэр одоо ингээд энэ дандын жоо гэрэлмаа гэж хүн шиг ингээд дайрч байгаа над руу. Яг үе дайрч болно уу хамаагүй. Хамгийн гол нь бид нар энэ ард иргэдэд хохироож болохгүй. Энэ иргэдийн чинь хамгаалт дуурдаг хүн айхгүй байна. За энэ нэг өвчний талаар би тав хүнд хилээтгий. 11 сарын энэ хүн жишээлхэд энэ хүн гэр бүлэрээ тусгаарлалтанд ороод манай надтай манай эрдэмтдийн баг руу бүр хүсэлт өчээд за тантай бүр ингээд нэг яриадах яа ингээд ярмаар байна гэд удаа дараа хүсэлт тавьжгаад ярьсан. Одоо энэ Facebook-ийн мессенжерээр шууд видео хийгээд ярьсан. Гэр бүлийнхэн нөхцөл байдлын тухай сонссон. Ямар ямар зүйл болсон тухай сонссон. За тэр өргөдлийн тренд бичүүлж авсан. За сонсоод миний сэтгэл үнэхээр өвдөд. Үнэхээр тэр хүмүүсийг хараад өрөвдсөн. Одоо хідэн хоёр хүүхдээ нэг юм хөөрхийн амтны нэг орон дээр ингээ хөвтүүлчихсэн. Тэ мэ? Гэр бүлийн хоёр хүн байшингийнх нь гэр хороолд амьдардаг, тэрнийх нь пар энтер нь хөлдөөд гис нөхцөл байдал нь хүндэрчихсэн. Хоёулаа нэг компанид ажилладаг, компанийн захирал нь манай компани хаалгаар битгий шагаагаарай гэж хилээд ингичихсэн. Нөхцөл байдал нь үнэхээр хүнд болчихсон. Тэгээ олон хоног хорионд байчихсан. Вирус нь сөрөг гараад байдаг. Тоологдоо тоолоод сөрөг гараад 4 удаа сөрөг гарчихсан байсан. 16-нд 9 гараад 11 сарын 16-нд 11 сарын 23, 26, 29, 12 сарын 1-нд 4 удаа сөрөг гарсан хүн байсан. Тэгээ тэр хүн гэр бүлийнх нь одоо нөхөр нь гараад би одоо энэ хүүхдүүд эхнэрээ одоо пар нь хөлдчихсэн байшин гаргамааргүй байна. Би очоод одоо парентрэй янзлаад нэг гэр бүлээ хүлээж авах төвшөнд гаргаач яа намайг гэрт минь гаргаад өгөөч би одоо ингээд 10-нд ирсэн 10-наас хойш эн чин 12 сарын ихэр болсон одоо 20 гаруй хоног би болчлоо. 4 удаа сэрг гарчлаа ингэсэн. Тэгээд халдвар зүүч сэр дамбын оюун гэрэл эмчтэй яриад нэг жоохон маргалдсан юм шиг байгаа юм. А нөгөө хүмүүс нь болохоор юу гэсэн хэлтэр зэрэг заавал одоо 7 хоногийн тусгаарлалтанд гаргана. Гэр бүлийн чинь салгаад одоо орох оруулна гэсэн юм байна. Гэр бүлтэйгээ байя гэд тэгээд гарахааргүй болсон. 2 хоногийн дараагаар цагдаагийн байгууллагын ажилтан холбогдоод та бүхэн эмнэлгээс оргон зайлхсан байна. Ийм асуудал үүссэн. Яагаад ингэж байгаа юм бэ гэд ингэ ярьсангүй. Тим юм бид нэр яриагүй. Гэртээ гарья гэсэн зөвшөөрөөгүй одоо ингэ дотроо байж байна гэсэн. За тэгсэн чинь ийм асуудал болоод ингээ ярьсны дараа 12 сарын 2-нд 4 удаа сөрөг гарсны дараа ир гарцсан шинжилгээ. Тэгээд манай баг руу хандаад одоо надтай яриат хийгээд ингээ хүсэл тавьж байгаа ярьсан. Шинжилх ухааны хувьд бол энэ боломжгүй зүйл ээ. Боломжгүй зүйл. 4 удаа сөрөг гарчаа дахиад халдвар авчааг бол. За тэгээд би тэр гэр бүлийн гишүүдтэй нь яриад за та хэд ямар нэгэн байдлаараа биш одотгошоо гарсан уу? Яас ийсэн. Гаднаасаа түгжээтэй ингээд сууж ийна. Бид нар гарах боломж байдгүй маа. Дотроо юм нэг нойлтой ингээд хоёр хүүхдтэйгээ бид нар нэг ус уцалгагчтай хоол унд нэлээ муухан их хүүтэн байр нь ингээд хэцүү байна. Бид нар ингэж ийн гэд. За тэгээд тэр сэр дамбын оюун гэрэл гэж эмчтэй ярьсан халдвар зүүч эмч одоо хариуцдаг гэд тэр хүмүүс надад утасныхын дугаарыг өгсөн. Энэ хүмүүсийн ярьж байгаа за тэгээ энэ хүмүүс ямар юм асуудал байсан гэхээр шинжилгээний бичгийн нэгийг аваагүй байхгүй аваагүй өгөхгүй байгаа гэж байгаа. Амар хэлсэн хариунууд.
бүгдөө амар хэлсэн хариунууд. Сөрөг гарсан гэдэг, сөрөг гарсан гэдэг, ээрэг гарсан гэдэг бүгдөө амар хэлсэн хариунууд. Энэ хүмүүсийн зүгээс юу гэж хардаж байсан гэхээр бид нар эмчтэйгээ маргаан одоо хийснээс болоод бидний хариу ээрэг гарчих шиг боллоо. Та энэ дээр туслаач энэ шинжилгээний хувь боломжтой мөн боломжгүй мөн гэж. Ийм л зүйл ярьж ирсэн. За энэ хүний асуудлыг тэгээд энэ хүнтэй зэрэгцээд бид нар л маш олон хүн хандсан. Маш олон хүн. Одоо тэр бидний тэр нөгөө нийгэмд алдаршаад байгаа барайч тэр одоо зөндөө олон хүмүүс хандсан. Энэ зөндөө олон хүмүүс хандснаас бид нар тав хүн одоо тэр 5 сарын 14 тэр 16 давхар байшингийн тэнчээс илэрсэн байна гэдгийг бид нарт өвчтнүүдийн өөрсийн өгсөн мэдээлэл ирж байгаа манай эрдэмтдийн баг. Тэрнээс бид нар юу хийх далдыг хардаг далай лам шиг одоо ингэж байгаа бол биш. За энэ хүний асуудлаараа би тэр дор нь юмыг бичүүлж аваад лабораторийн мэдлэгийн салбар зөвлөлтөд тавьсан. Энүүгээр лабораторийн мэдлэгийн салбар зөвлөлт хуралдах хэрэгтэй байна гэд. За сэрдам бэмчтэй уцаар яриад энэ хүмүүс одоо ийм юм өгч ийнө. Тэгээд шинжилгээнийх нь хариу нь байхгүй байна. Энэ үнэн үү гэж асуух гээд ярьсан. За тэгсэн над руу нэгэн одоо сүрхий загинсан. За би ч бас тийм одоо юу гэх юм хүнээр загнуулаад суугаад байдаг бас тийм сайхан задтай амтан бас биш. А хатуухан 2 3 үг хэлсэн. Намайг эрүүгийн цагдаа газар шалгуулна гэсэн, шалгуураа шалгуулаарай гэдгийг хэлсэн. Ийм зүйл болсон. За тэгээд энэ оюун гэрэл халдвар зүүч юмч уул нь бол энэ хүн одоо IGG хүлээж байна гэж. За шинжлэх ухааны би тэр нарийн асуудлуудыг ярихыг болий. Чухамдаа энэ юм уу болж ийн үхэр шинжлэх ухааны хувьд ямар ч үндэсгүй мэдээлэлгүй ийм зүйл болоод байна. Болоод байна. Энэ хүмүүс одоо тэр инх сарангийн солонгосоос ирсэн, энтхээс ирсэн улсууд инх саранд 21 хоног ирүүл ирээд 21 хоног тэнд хоригдоод халдуур аваад ирүүл ирсэн хүмүүс халдуур авсан. Тэгээд хөсөөтөд 30 гаруй хоног болчихсон. Одоо нэг өрөөний 3 эмхтэй 3улаа над руу одоо манай эрдэмтдийн багийн хуудасаар, Аман сангийн фейсбүүкийн хуудасаар дамжуулаад надтай холбогдоод яриа тэгээд бас өчнөө улаан одоо ярьж байгаа юунуудаа бичиж өгсөн. Энэ бүх зүйлүүдийг Улсын онцгой комисс руу, эрүүл мэндийн яамны удирдлагад руу оргилгын явуулаад тэр хүмүүсийн асуудал нь баг багаар шийдэгдээд одоо яаран гэмлэгдээр дахиад 7 хоногийн тусгаарлалтанд орцсон байж байгаа. Энэ бол шинжлэх ухааны хувьд эмнэлэх хэрэгцээ шаардлагаас байхгүй. Энэ хүмүүс бүгдөө ихэнх нь шинж тэмдэг бараг байхгүй шахам өөрснөө одоо бүр хүн дээр өвчлөөгүй ийм хөнгөө үтсэн уусуулаа. Тэгэхээр ямар асуудал үүсэж байна вэ гэхээр одоо би бол ямар хэрэгт ороод байна вэ гэхээр өвчтөн эмчийг газар дээр ажиллаж байгаа эмчийг загинддаг муухай замтай бие тоосон одоо юу хчин дээр амаг чих мал шиг хүн гэж байгаа. За би бол мал шиг байж болно хамаагүй. Гэхдээ энэ ард иргэд ингэж хохироод байж болохгүй. Тэгэхээр хөсвүүтийн тунсаг эмчид эмчилгээ хариуцсан эхэлсэн нямхүү эмчид би хэлсэн уцаараа яриад. Энэ үйл ажиллагаагаа та нар шинжлэх ухааны үндэстэй болох хэрэгтэй байна. Наад эмч нартаа сайн одоо шинжлэх ухааныг хэлж өгөөд, зааврыг хэлж өгөөд энэ лабораторийн хариуг одоо өгдөг. Энд чинь хуулиар өгөх ёстой. Яагаад тэр хүмүүст өгөхгүй байгаа юм? Өгөхдөө нэг эрг сөрөг гэсэн бичгтэй биш. Тэр эмч нар чинь хараад лабораторич нь бас тийм зүгээр л нэг энэ эрггүй сөрөг гэсэн бас биш. Тэнд чих цөөхөн тоологддог PCR-ийн шинжилгээ одоо энийг миний мэддэг юм зүйл учраас би энийгээ сайн мэднэ. Count threshold гэж юм байдгийг хэдэн удаа хэдэн цикл яваад вирус нь тоологдож гин. Энэ миннээсээ хамаарад тэр чинь тэгээ нөгөө клиникийн иммунл зүүхээ юутайгаа харьцуулж хараад эмч нар чинь мэдлэгтэй мэдээлэлтэй байж шийдвэр гаргах хэрэгтэй байдаг юм аа. Тэгэхээр дамдамжийн гэрэлмаа эмчээ та зүгээр яах вэ? Над руу дайрч болноо. Хөсвүүтийн олон эмчнэр тэр эрүүл мэндийн салбарын эмчнэрийн юун дээр л одоо намайг төмийн янзаар хилжээлээ. Хамаагүй дайрч болно. Хамгийн гол нь та бүхэн маань хийж байгаа ажлаа шинжлэх ухааны үндэстэй зөв хийх хэрэгтэй байна. За энэг эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга за тэр сайд интернет нь бүгдөө нь хилсээ. Энэ эмнэлгээс гаргах хүмүүсийг нэг хэрэгдүүлгээ болох хэрэгтэй. 2 сар хоригдчихсан. Тэгсэн хэрнээ шинжилгээнийхөө хариуг аваагүй.
хідэн 10 одоо зөндөө олон хүн байна. Ингээд шинжлэх ухаангүй хүнээ тамлаад байж бид нар болохгүй. Энийг чинь энэ ядарсан ард иргэдэй чинь нэг өмгөөлдөг, хамгаалдаг, эмнийг бас нэг мэддэг ийм хүмүүс дуурах хэрэгтэй байгаамаа. Тэгээд миний би яах вэ? Би одоо хийцэгч хүн, био хийцэгч хүн байж таарлаа. Тэрнээс биш. Одоо юу их энэг уулна өөр хүмүүс нь аваад дуграад ингээд явах хэрэгтэй байгаа юм. Гэхдээ би дуграад энэ зөв хүмүүсийн таньдаг тэр мэрэгжлийн лабораторийн мэрэгжлийн салбар зөвлөлийнх нь гишүүн болохоор энэ талаар дарма эмчтэй бид нэр лабораторийн асуудлуудыг бас ярилцсан. Инх заавчтай ч ярилцсан. Тэгэхээр энэн дээр одоо засах, энэ алдааг засахарах хинжээг авах хэрэгтэй. Тэрнээс биш та бүхэн ингээд үнэн бодиттой, баримттай, материалтай тийм зүйл гараад ирэхтэй болгээд дараад ахч утгагүй байна. Та бүхэн маань харин шинжилх ухааны ойлголт, юм унш, судал, хил усаа сайжруул. Одоо ядаж ахад нэг англиар бичсэн 2-3 өгүүлбэрийг буруу ойлгоод, буруу орчуулад хуулаа бичих юм аа. Үнэн дээр бид нар шинжилх ухааны мэдлэг маань шалан дээр байгаад байна шүү дээ. Иннээсээ болоод бид нар шал дими одоо 21 хоног бол хэрэгцээгүй байсан. Тэрнээсээ болоо бид нар инх сарн дээрээс юугаа алдчихлаа. Одоо тэр алтай зочд буудалд бас л халдвараа тараачихсан. Инх сарн дээр гарсан алдаа алтай зочд буудалтай дахиад давтагдчихсан. Энэ чинь одоо нэг алдаагаа дахин дахин давтаад байгаа усуд чинь тэнэг усуд гэдэг нь шүү дээ. Алдахгүй хүн ажил хийж байгаа учраас алдаж болно. За тэгээ миний Америкээс ярьж байгаа. За Содбаатар сайд надад тийм санал тавьсан. Гүй Монгол дахь хүрээ дээрээ улсын онцгой комисс гишүүнээр оруулаад хамтарч ажиллая гэж. За би Монголдо очий гэж бодъё. Энчээс нислэг байхгүй. Солонгосоор дамжаад гурвын нислэгтэй очоод 2-7 хоног юу нсэн. Би эн чинь аж амьдралаа алдаад Монгол улс би аж амьдралаа алдахад надад Монгол улс мөнгөхгүй, өгөхгүй. Манай орон сангийн ажилтнууд цалингүй болоход Монгол улс тэнд туслахгүй, туслахгүй. Бид нэр харин хийж байгаа ажлаа орхиод улс орныхоо төлөөгээд илүү дутуу ямар нэгэн мөнгө төгрөг нэхэхгүйгээр таа бүхэн туслах гээд одоо дандин жив гэрэлмэнч 12 сарын 6-нд бид нар эмчнэрийн маш сайн уулзалт зохион байгуулсан. Та бүхэнд би танд одоо шилхэхийг тэр линкийг явуулъя. Тэрэн дээр ороод тэр түркэс 2-3 эмч холбогдоод гайхалтай сайхан мэдээлэл өгсөн. Тэрнийг сонсоод та бүхэн үйл ажиллагаанд авч хэрэгжүүлээд шинжлэх ухааны үндэстэй зөв зүйл хий. Одоо Монголын ард хүмүүс яаж байгаа? Нямхүү гэж эмчийг ардын баатар мундаг гэж болгочихсон. Эцээцд энэ хөсөөтээр болж байгаа энэ дотооддоо алдаж байгаа халдвар энэ хүмүүсийг 2-3 2 сараар нь 30 хоногоор нь ингээд явж байгаа асуудал юу болж байгаа? Явж явж нямхүү гэдэг хүн хүсүүд халдвар төвчин судлын үндэсний төвийн чадамжийг шалан дээр унгаачихсан болохоор ийм болж байгаа шүү. Шинжлэх ухаан гэдэг зүйлийг ерөөсөө мэддэггүй тоодгүй болохоор. Одоо тэгээд нямхүү мань яаж вэ? Ардын баатар болоод удахгүй Монгол улс чинь лог гэж юм байдгүй болохоор яах вэ? Магадгүй нөгөө нямхүү мань хөдөлмөрийн баатар болох байх л та. Гавья тэмч болох байх. Хамгийн залчин, хамгийн лоуерчин одоо жишээлхэд юу хийж чадсан ямар санаа гэж нөхөр яаж вэ? Дид цайд болоод Happy Veritas Hill Laboratory эрүүл мэндийн эмчилгээ оншилгоо хийж болдгоо аппарат хэрэгсдэг хичнээн жил хэрэглээд өчнөө мянган хүний шинжилгээ буруу гаргаад тийм ээ тэгчээд яаж юм дид сайд болж ш тэрнийхээ авилгалын тэр мөнгөөрөө тэд нар яадгүй өрхийн эмнэлгийн эмчнэр хүмүүс явуулах дээр тэд нарт нь чихрийн мөнгө гээд мөнгө тараадаг үнэн бодит байдал нь энэ ш энэ шалгалтын үр дүнд гарч ирээд эрүүл мэндийн тэрнийг ажлын хэсгийн дид даргаар би ажилласан. Шинжлэх ухааны талаас нь хариуцж ажилласан. Анх удаага Монголын эрүүл мэндийн лабораторийн салбар бузар булхай бүх юм нь гарч ирсэн. Салбараараа энийг дөргиод энийг бас зүв болгочих гэсэн шударга эмчлэл зөндөө байж. Эрүүл мэндийн яам өөрснөө бидний оролцоогүйгээр тусдаа шалгалт зохион байгуулад яасан. Шалгалт зохион байгуулад. Тэгээд бузар булхай нь яг адилхан гарч ирсэн. Бидний гарч ирсэн үрдүнтэй адилхан үрдүн гарч ирсэн. Happy Veritas Laboratory-т юу өгсөн байна? Хилэгний
вирусыг тоолох шинжилгээ зогсоо гэсэн зүг 10 сарын 23-нд өгсөн байж байгаа. Анхны шатны шүүхтэр ялагдсан байж байгаа. Энэ бүхэн юу болж байна? Энийг нуун дараад чимээгүй шиг байлгаад бид нар хэрүүл хийдэг. Энийг нэг зүг болгох чий гэдэг тустай бид нар өөрөө өөртөө би өөрөө өөртөө юу бэлдэж байгаа? Баахан дайсан бэлдэж байгаа. Одоо энэ дамдын живэн гэрэлмаа юм шиг орж ирээл бид нар лөө дайрдаг. Одоо яаж ийм чаддгаар Монголдо ир гэж дарамтлаж байна шүү. Монголдо ир гэж байна. Окей. Бид нар би Монголдо очиод 5 жил ажиллаад илүү бүтэн Монгол үндэсний хөтөлбөр гэдгийг санаачилсан багийг удирдах ажиллаад Монголын эрүүл мэндийн систем өр төмн хийгдээгүй том ажил хийгдсэн. Тэр илүү бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн чи ачаар бид нарыг вирус тоолдог хэдэн мэрэгчлэлтэй болцсон байж байгаа. Төр жишээлхэд энэний хийдэг тийм олон мэрэгчлэн байхгүй. Одоо хүсүүд чинь хүний нөөц нь тэнд нь ороод ингээд дуусчихсан байж байгаа. Яг үнэн бод байдлыг чи хэлэх юм бол гаргаж ирээд үннийг хэлэх юм бол төмөн янзын юмнууд байгаа. Тэрнийг нь бид нар хилээд явдаг. Тэрнийхээ югаар бид нар баахан дайсантай болдог. А гэхдээ дайснаас нь айгаад байгаа юм алга. Нэмхүү гэдэг хүн жишээлхэд баахан намуудын ямар ч нам гарч ирсэн бай, намд нь очиод ханд өгч байгаа л дарга болчтой, даргаараа үлдээд идэг. Энэ хүний алдаа дутагдлыг бид нар хүүхдүүдийнхээ амиа, хүнийхээ амиа зөндөө төлж байгаа. Ингээд намар намайг үннийг хэлэхдээ зэрэг та бүхэн одоо намайг хэрүүл хийсэн гэж хэлэх ба. Та бүхэн бүгдээрээ өөрснөө интернетээр хайгаад үзээрэй. Улаан бурхнаар бид нар хідэн хүүхдийнхээ амиа бид нар төлсөн өсөлтийн алдааг 105 хүүхд нас орсон. 2010, 2015, 2016 онд дэгдэлт гараад 2015 он жижиг дэгдэлт гарахт нь вакцина хийгээд асуудлаа сэргийлэх боломж байсан уу? Байсан. Одоо энэ халдвар төвчин судлалын чиглэлээр эрүүл мэндийн яамны сайт дээр нэм давааг олон удаа хийжсэн өдрийн өнөөдөр сонины тэргүүн үрэндээ 2015 оны 100 энэ вакцинуудаа хийхгүй бол наач асуудал болцсон байх шүүгээ хэлээд хилцэн байхад хийхгүй байжгаад 2016 он тэрнээс том дэгдэлт гараад өчнөө олон хүүхд нас орсон. 4 сар хүний нялх үрш хүчнөө олноор нас арсан. Сүрээ дээр бид нэр юу болоод байгаа? Глобал сангийн өчнөө тэрбум одоо глобал сангийн шугамар бараг 200 тэрбум төгрөг орж ирсэн байдгийн халдвар төвчин судлалын үндэсний төв. Тэр орж ирсэн мөнгнөөс сүрээ дээр асуудал улам л муудаад байгаа. Та миний хэлж байгаа одоо энэ 60 70 сая долларыг тэр глобал сангийн веб хуудсан дээр тодорхой байж байгаа. Монгол улсад оруулсан хөрөнгө оруулалт гээд. Тэр сайжирж байгаа юу гэрэлмэ юм чи? Та сайжраад Монгол улсад одоо шилхэл сүрье буурч байгаа юу? Буурахгүй ба шүү. Сүрье яаж байгаа? Бүр өсөөд олон эмийн дасгалтай сүрье халдаад байж байгаа. Олон хүнтэй болчихсон байж байгаа. Үнэн бод байдал чинь энэ. Халдвар төвчин судлалын үндэсний төв шинжилх ухаан гэдэг зүйлийг мэддэг хүн тэнд ховор байгаа болохоор байж байгаа хэдхэн цөөхөн гайгуу шиг эмчнэраа одоо яаж юм? Барьж ажилуулсаар байгаа нөгөөдүүд нь шургаад унжаа. Одоо зөсүүтээр жишээлхий. Таны энэ асуулт намайг би хэрүүл хийхгүй байсан юм. Бас улс орноо бодоод энэ зүйлүүдийн чимээгүй байя гэжсэн бодож исэн зүйлүүдийг бүгдийг хилүүлэхэд хүргэж байна. Зөсүүтээр Зоонотын өвчин судлалын үндэсний төв дээр 10 сарын 11-нээс хойш гэртээ очиагүй лабораторийн хүмүүс ажиллаа сууж байна. Энэ зөв зохион байгуулалт муу юм уу? Биш. Мөнх сайхан гэдэг тэр нэг тогтмолын мөнх сайхан гэдэг нэг сайд залуу байна. Уу тэр сайн засвар хийдэг хүн юм шиг байна. Нэгдүгээр эмнэлэг тэр гэнэтийн эмнэлэг тэрийг засвар нь бол гайгүй сайн болгосон юм шиг байна. Зохион байгуулалттайгаа яаж байгаа? Намайг гаргаж худлаа магтаж баримтцгийн.com дээр тэрэн дээр одоо хэвлэлийн төлөөлөгчөөр ажиллаж байгаа Чимка гинэ тэр нэг эмэгтэй байж байгаа. Тэр аслан ямар ч PR эйженсиг нь яд гэдэг. Мөнх сайхныг бүр ингээд бөхшийн долоог бол баахан гоё юм бичдэг. А намаага артлаар нь айгуу гоё ингэж үнэн Оксфордын вакцины вакциныг хийхэд оролцлоо барьлаа гэж магтаж лаг бичиж байгаа юм шиг харагдаж байна. Араас нь муулдаг. Тэгээ яаж юм? $400,000 тендер аваад ташин шог боллоо. Баахан удлаа мэж битгээл үчээлэл одоо трол оруулж ирээл ингэдэг. Үнэн бод байдал чинь энэ шүү дээ. Гэхдээ одоо яагаад жишээлхэд тэр сэлэнгэд 10
11 сарын 18-нд бид нар санаачлаад нэг өрх нэг иргэнийг санаачлаад юмыг хилээд өгөөд байхад дархны 4 хоног гацаасан. Тэгээд 21-нд хүчээр эхэлсэн. Ста хүчээр эхэлсэн. Дархны онцгой комиссийн санаачлаар тэр видео бичлэг бүгдөө бид нарт байж байгаа. Хин юу яриад яаж эхлүүлсэн бүх байж байгаа. Үнэн бодит байдал чинь юм. Одоо тэгээд яаж ийнү? Тэрний нэрийн өөрчлөлт үндсэн онцгой санаа тэгтээ тэргүй арга зүйг нь бид нар боловсруулаад ирүүлэмд яаманд өгсөн. Одоо сэлэнгэд нэг юм хийнэ гэд ингэж явж. Сэлэнг рүү хийхийн тулд яаж чинь тэнтэй эрдэстэн тэмчлэр явуулж шít. Сэлэнгэд байж байгаа хүмүүсээ сургалтын хийгээд юма хийлтэй. Улаанбаатараас эрдэстэн хүүхдүүдийг тийш нь явуулах ямар хэрэгцээ байгаа юм. Зохион байгуулалтаа шинжлэх ухааны үндэстэй хийж чадахгүй хүмүүсээ өчнөн чирэгдүүлээд хүний амьдралаар тоглоо. Энэ ярьж байгаа хүн жишээлхэд гэр бүлийнх нь хүн амиа хорлоё гэдэг ийм асуудал болсон учраас амиа хорлоно гэд энэ тэр оюун гэрлийн сэр дамбы оюун гэрэл гэж юмчтэй ярьсан. Тэр нь очоод баахан дарга нартаа л одоо намайг л та муулаа баах ярьсан байна. Үгүй ярьж болно. Би таныг би хэлэх нь хэлжсэн. Та ийм шинжлэх ухааны үндэс халдвар зүүч юмч гэдэг чинь энэ зүйлүүдийг тэр би зүгээр нэг имчилж байгаа юмчтэй яриагүй халдвар зүүчтэй ярьж байгаа байхгүй одоо та халдвар зүүч гэдэг хүн чинь энэ хүнийг би яаж гаргаад ямар шинжилгээ нь ингэж гарч ирэхээр энэ хүний гарах хугацааг нь тодорхойлоод эрдэмтэд мэдлэгтэй юмаа мэддэг хүн байх ёстой байхгүй юу? Мэргэжлийн бус эмч биш надаар юмаа хэлүүлээ сууж авах биш. Энийг бүгдийг нь мэддэг. Миний юмноос ийм учраас ингэж байгаамаа. Наад хүн чинь ийм учраас бид нар ингэ барьж байгаа юм гэж хэлж байгаа. Тэгээ яасан? Дараа цаг нартанд хүний өргөдлийн аваачаад өгөхөд маргааш нь асуудал нь шийдэгдэл тэр хүмүүс юу руу шилжиж гинэ? Яаран геймэр руу шилжиж гинэ? Юу гэсэн үг вэ? Монгол даргын үгээр л ажил явдаг тэрнээс биш шинжлэх ухааны үгээр үнцээ биш. Үнэн бодит байдал чинь юм. Тэрэлмэ амчаа. За, та бүхний үнэн нүүр царай чинь энэ байгаа. Танай дарга би нэмхүү эмчийг асуусан. Өөрийнхөө Facebook үндэстэй Улаанбаатар гарсныхан дараа үсэн цайтал зүтгэж байгаа гэж байгаа. Үсэн цайтал зүтгэх юм бол таны үүрэг нэмхүү юм чи. Та эрүүл мэндийн хамгийн одоо халдвар төвчин судлын Монголын CDC байхгүй халдвар төвчин судлын үндэсний төв. Халдвар төвчин судлын үндэсний төв гэдэг зүйлийг хооронд нь хагалган бутаргаад авилгалтай тэмцэх газар таныг шалгаад зөндөө олон удаа та авилгал авсан илүү дутуу юм хийсэн гэдээ ажилласаа халагдаж яваад яадгүй сайд нарт очоод намд нь очиж хитэн төгрөгний ханд өгөөд нөгөө глобал сангийн мөнгөөр та дарга болоод олон жил суусны ачаар өнөөдөр бид нар юу хийж байна? Монгол улс маань халдвар төвчин гараад яг хэрэгцээтэй үе болоход барьцаалтаа сууж байна. Үнэн бодит байдал чинь энэ. Үнэн бодит байдал чинь. 105 хүүхдийнхээ амиар бид нар таны ажлын хариуцлагыг төлсөн. Хариуцлагагүй байдлыг та даргаараа үлдсэн. Сүрьегийн тохиолдол асуудал хэцүү болж байгаа юу болж байгаа. Илгэний вирусын асуудал аимшигтай болоод 400 мянган хүний халдвартай болсон нь болсон. Энийг оном сан хийж явах биш, халдвар төвчин судлын үндэсний төв, Илүү бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг санаачлаад хийж явах ёстой газар нь. Үнэн бодит байдал чинь юм. Өнөөдөр хөсөлт тэр сүрьегийнхээ асуудлыг шийдээ, тэр улаан бурхнаа шийдээ. Өнөөдөр COVID-19-ийн өнөөдөр хідэн вирус тоолох аппараттай байлаа. Гурван ширхэг аппараттай. Гурван ширхэг аппараттай. Нэг нь яасан? Байнери аппаратыг нэмдэв. Тэгээд тэр солонгосын үг сайд нь шахаа хийчихсэн. Үнэн бодит байдал чинь энэ шттэ. 600 мянган доллар буюу 1.8 тэрбум орчим төгрөгөөр гурвалж үзсэн маш өндөр үнэтэй аппаратыг шахаа хийчихсэн. Тэгээ гурван аппараттай сууж исэн та бүхэн. Хятадаас тусламжаар нэг 4 аппарат орж ирж амь тариа хийгдсэн. Одоо нэг 3 аппарат авахгүй сууж байгаа. Ийм гойлгочин сэтгэхүйтэй. Хүний үгийг зүгээр сонсоод авахынхаа орон та бүхэн яадгүй. Хүмүүсээ түлхүүрдэд мэдлэг муутай, чадвар муутай хүмүүсээ түлхүүрдэд тэрнийг очоод
малаар нь дуудаадах гэдэг. Намайг малаар дуудаа та бүхэн амьдрал бодит байдлыг өөрчлөөдөггүй. Манай багийг та бүхэн хичнээн муулаад бодит байдлыг өөрчлөөдөггүй. Одоо наад нөхцөл байдал чинь хүндрэх ирмэг дээр ирдсэн сууж байна. Энийг хүсүүдийнхэн бүгдөө сонсоорно. Та бүхэн биднийг малаар дуудаад ахын хооронд, малаар дуудаад сууж ахын хооронд та бүхэн энэ зүйлүүдэд үзээд, тэмцээд зарим хүмүүс нь битсэн байлээ тэр эмчнэрийн дотор. Бид нар энэ онкаагүй удирдлагынхаа ач гавьяагаар бид нар ингээ өнгөө болоо сууж инштэй. Энтэйгээ тэмцэх хэрэгтэй байна гэж. Хүсүүд дотор зөндөө шударга, зөндөө тэмцдэг. Энэ тэр глобал сангийн маф гэж байж байгаа тэртэй тэргүй байдаг. Эрүүл мэндийн салбарынхан тэр чигээрээ мэддэг. Сүрээ рүү орсон хүмүүсийг одоо яасан? Харвардын их сургуулиас гармаа доктор ирээд сүрээ дээр Монголын сүрээг нэг арай нэг шинэ тухайн үндэстэй юм хийлэгдэг болыг гэсэн яасан. Тэр муу гармаа профессорыг бүр ингээд өстэй хэвлэлээр ингээд нүдүүлээ дотроос нь матаад ингэж явуулаад зоргийн мохоогоод хүмүүсийн бараг л тэр хүн Монгол улсын эсрэг гинт хэрэг үүлдсэн болгоод явуулсан. Чухамдаа тэр эмтэрдэмтэн хүн Монголын сүрийг сүрийгүү Монгол болгоё гэж зүтгээд явж хахад та нар уулцын хуглаад, нуруугийн хуглаад, бүх далавчийн хуглаад явуулсан. Америкас бүр араас нь тийм ирээд бүр матаас хийгээд. Ийм л юм хийдэг штэ тав хүн. Илэн бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг бид нэр зохион байгуулад ажилуулах га явж хахад яаж исэн. Стэнфордын их сургууль руу Монголоос миний эсрэг матаас ирж байгаа штэ. Монгол хүн гэдэг тэр тусмаа энэ залчин, лувэрчин, хулгайч нар нь үнэхэрийн аимшигтай болсод байдаг. Бид нар харин эстэй юу хийв? Тэмцэж чаддаг, үгээ хэлдэг, тийм амархан буугаад өгчдөггүй. Цогт очрын лоохуудын удам болохоор дисэд явж байгаа байхгүй юу? А та нарт бид нар бууж өгөхгүй. Үнэн бод байдлыг ч үнээр нь хэлнэ. А тэр төрийн өдөрлгөөч бас та нарыг ойлгож байгаа. Содоотер сайтыг энэний хэлэхэд хөсөөд асуудал хүнд байна гэд. Бүх улсын онцгой комиссийн гишүүд нь хэлж байлээ. Та бүхэн гэрэлмаа эмчээ. Дандинжуйн гэрэлмаа эмчээ. Та намайг болиогийн сууж ахын хооронд наад өдөртлгаасаа сал. Наад насаараа хийгээд дарга хийгээд Монголыг шалан дээр хөвтүүлсэн байгаа хүмүүсээсээ болоод наад асуудлуудаа шийд. Шинжлэх ухааны үндэстэй бол өөрснийхөө мэдлэгийг сайжруул, өөрснөө юм хийж сур. Өөрснийхөө талант нэг хар. Яагаад халдвар хамгаалалт чинь тэг агааржуулалтын систем чи ажиллаж байгаа мó ажиллахгүй байгаа мó шалга. Гурванхан ширхэг нүклеин хүчил ялгадаг аппараттай сууж байгаагаас ич. Хятадас дөрвөн ширхэг тусламж орж ирээд эм тарай хийлгэж байгаасаа уул сорон ичих хэрэгтэй байгаа хөхгүй бид нар гоё лаглагрим яриалаа өнгөө байгаа шүү дээ өмнө нь хэлэхэд зоонотын өвчин судлалын үндэсний төв дээр тэр хятадын дөрвөн аппарат ирэхээс нэг нь суралгадхаас өмнө яаж хийсэн гараараа хийгээс ууж исэн шүү дээ одоо хаана гараараа хийж байгаа дархан гараараа хийж чинь эрдэнтед гараараа хийж чинь сэлэнгэд гараараа хийж чинь бид нар үнэндээ өрөвдөлтэй байгаа шүү дээ өрөвдөлтэй үр ичиж өхмээр нэрэ. Ичиж өхмээр. За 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 ингээд та бүхний асуултанд хариулах гэж исэн боллоо. Энэ нотгон чимэг цинж өгч хүн асуусан байна. Та намайг шүүмжлээд яваад байсан хүн байх юм. Та чинь намайг одоо болоо гэдэл одоо орилоод байсан хүн имч хүн байна шүү дээ өөрөө. Одоо ингээд би өөр юуг нь хүртэл таньдаг болж байгаа шүү. Отгон чимэг имчээ. 3 хоногийн дараа гарддаг уу маа наадах чинь. Уул нэг 2 цагийн дотор л гарддаг хариу юм байх. Төрийн ордонд тохиолдол үүсэхээр хэдэн цагийн дотор гарч ялла? 3 цагийн дотор гарч ирсэн шүү. 3 хоногийн дотор гарддаг уу юм. Багтаамж нь хөрөхгүй байгаа юм. Халдвар лаборатори дээр нь халдвар гараад бүтэн өдөр ажиллаж чадаагүй юм. Нөхцөл байдал улам хүндэрчээ. Өнөөдөр засгийн газар эдийн засгийн чиглэлээр зөв арга хэмжээ авж ийн үү авч ийн яг ха ядарсан ард иргэдэд тусалж ийн чадах хэмжээ нь тэр байх. Одоо энэ эрүүл мэндийн салбар энэ тэр мөнх сайхан гэж одоо энэ мөнх сайхан сайд руу
энэ манай эрдэмтэн багийн нэг хүлээж авч уулзаад ангаахын салбар тим олон эрдэмтэн байхгүй байхгүй байгаа нэг нь зүгээр ингээд хоосон чихэд дилдсэн тийм хоосон бүх юм одоо тэнд нэг эмхтэй байна хин гэлээ одоо би таах энэ тэрнийг харуулах хэрэгтэй таах энэ яг үнэндээ яг юу болдгийг таах харалт ард иргэд я таах энэ яг сайха харуулах хин байна за таах энэ харда за энд байна За энэ инх тамир чука гэж хүн байна тийм ээ. Та харж байгаач инх тамир чука гэж. Энэ хүн одоо жишээлхэд юу хийдэг хүн юм бэ гэж. PC хинийх нь зөвлөх нь байгаа. За би та бүхэнд харуулаад. Энэ ардаа инх тамир чука гэж үсгүй байна. Арслан гэж аа. Арслан PR Institute-ийн одоо захирал гэж байгаа. За энэ бол эрүүл мэндийн сайд тогтмолын их мөнх сайхан одоо бүр ингээд аль бие ёсоор PR-ийн хүн аваад ингээд одоо намайг одоо ингэж өчж байгаа. Гадаадас лайв хийгээд завтаа хүмүүс корона тэмцээ завгүй ажиллаж байгаа юм чинь да ба ла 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 бахан тийм бич. За ингээд одоо доор нь одоо өмгөөлч хамгаалдаг их зүйтэй болмоор байна. 100% санал нэг байна. Яг дормжлуул. За Батбаатар гоо одоо жишээлхэд энэ Ашуутын захирал хүссэн хүн ноцоо дормжлуулах зүйл хийгээгүй байлтай гэдэг л одоо. Тэгэл тэрэн дээр нь одоо мундаг олон хүн орж ирэл ингээл баах юм болчих. Хөөхийн эмчиг ингээд загналаа гэж. За одоо тэр загинсан эмч нь утахгүй орж ирнэ. За энэ оюун гэрлийн сэр дам гэж хүн байна. Оном сангийн Наранбаатар гэж хүн надтай яриад чи над халдруу хүмүүсээ гаргаад чиний эмч та нарын лаборатори гэж юу гэдэг юм эргүү сайттайгаа таарс эргүү малнууд чамааг би сошиалор зацсандаа гэж зөндөө зүглээ. Би хүн дээрлүүлдэг юм биш л дээ. Миний тухай бичигдээд ирвэл битгий гайхаараа 10 сар өдөр шөнөгөө ажиллаж чад имч имлгийн биш хүнээр заалахгүй шүү. Мэдээлэл өгсөнгөө өгөнд нь орсонгүй сошиалд дормжлно гинэ. Гэхдээ хариугийн сайн өгсөн ККК имлэг төвтөж байгаа өвчтний имлгээс гарах асуудал хүртэл хошуу дүрэд хэллээ гэж. Окей. За тэгээд би бичсэн. Инх сарнд 21 хоног ингэсэн ийм хүнийг одоо 11 сарын 16-нд эрг гараад асуудал гэсэн. За тэгсэн чинь юу гэж юм? Уучлаарай та иргэдийн гомдлыг хүлээж авдаг хин юм бэ? Тэгээд хин халдвар зүүчгээд би ажил. Тэгээд халдвар зүүч гэдэг ажлыг би хийдэггүй гэж. За хийдэггүй. Халдвар зүүч л гэж надад танилцуулсан. А өөртөө ч н ажлаа тайлбарлах цаа болго завтай юу дуртай бичээд сууж бай дахиж өөр чинь хариулт өгөхгүй гэж. Ингээ үнэн бодтой зүйлийг бичихдээ зэрэг халдварт өгөхгүй гэж. За тэгэл ингээд бүгдөө одоо баахан ингээд давшилж байгаа юм л да. За энэ амар санаа одоо жишээлхийд ажил үүргээ гүйцэтгэж байгаа эмчийн ажлыг физикч Наранбаатар заасан юм уу гэж байна. За би тэгэл ингээд хариуг нь өгч байгаа юм л. Одоо би ч бас ингээд хорхооч хүртэл хүнийг хатгах дээр бас нэг ингээд атэрдээ шүү. Одоо энэ жишээлхийд таа бүхэнд юу яаж байгаа юу гэж. Энд одоо лабораторийн Happy Veritas эрүүл мэндийн яамнаас хяналт үнэлгээ хийсэн тухай 10 сарын 23-нд гепатитин С, Б, С вирусыг тоолох ингээд дагуу гар аргаар хийсэн байна. Ийм ийм зөрчил гарсан байна. Та бүхэн тоолохоо болио гэдгийг ингээд бичээд өгсөн байж байгаа. За, ерөнхийдөө бол иймэрхүү. За, тэгэл ингээд одоо баахан дайш хийж байгаа. За, энэ ануудар эрхэн байтар гэж энийг үсгүй байна. Гэхдээ одоо ерөөсөө манай лабораторийн салбарханд одоо манай багийн гишүүн график дизайны хүмүүс эн чинь бид нар юм бэлдээд орж штэ 34 хүний баг ажиллаад 11 сарын 12-нд бид нар ажиллаа бид нар энэ улсаас нэг ч төгрөг энийг авдгүй бид нар энийг хийх бид нарт хэрэгцээ шаардлага байхгүй улс орно бодоод энийг хийгээд гэсэн чи одоо энэ эрдэмтэн хүн гэж байгаа энэ өсгөө аргаан шилжилгааны үндэсний сургуулийн багш гэнэ л дээ шүдний хүн юм шиг байлаа За тэгэл одоо ингээд сайда магтаад л одоо баах юм болж байгаа ма. За тэгэл төцөгдөр чи одоо энэ дээр бас баахан юу асуудал болоод яасан энэ бүсгүй гэсэн чинь зэрэгэл одоо намайг чинь юу лээ? Одоо нэг юугаа график дизайныхаа хүний багийнхаа гишүүнд оруулаа битсэн байна. Тэгээ тэрнийга эрдэмтдийн баг гэж нэрлэлжээ гэдэл одоо. Бөө хэрвэл хийж. Ингээд шаардлага байгаа юм уу? Гэхдээ би манай багийн гишүүн график дизайнераа оруулаад
Тэртээ тэргүй тэр чи яах юм? Хүнд харагд, айтайхан харагдаад юм хийх юм бол графиктэй сайн нар норох хэрэгтэй үсттэй. Тэгээ тэр багийн гишүүн тэр хүн ажил хийсэн хүн учраас манай багийн гишүүнгээд орох хэрэгтэй үсттэй. Эрдэмтийн баг гэхээр бүгдөө эрдэмтэн байх албагүй шүү дээ. Бүгдөө эрдэмтэн байх алба байхгүй. Тэртээ тэргүй эмч эрдэмтэн ихэнх нь байна. Хуульч нь орох хэрэгтэй. За тэгэл ингээд баахан гүтгээд л одоо өчигдөржингөөл баахан л юм бичсэн. Ямар шаардлагатай бид нар энэ хийх. Ингээд хийгээд яах юм? Бид нар улс орныхоо төлөө нэг л зорилготой. Бид нар нэг л их урамтай. Итэр ингээд хүний олон хүнээ барихгүй над руу дайраад яах юм? Оном сангийн эрдэмтийн баг нь хий юм болоо гэж энэ бүсгүй одоо ерөөсөө ингээд галзуу мэдрэл муутай хүн шиг л ингээд юм бичдэг юм. Тэгээ одоо намайг энэ ингэж хэлж байгааг сонсоод мэдээч хэрэг бүр одоо илүү их яахлаах л та. Уггүй тэгэл явууг л тээ одоо хамаа. Нөхцөл байдал нэг ийм л байна хүн ардаа. Хүмүүсээ монголчуудаа. За тэгээ би энэ өчигдөр ингэж битсэн. Энэ группт байгаа хүмүүс ингэж бид нар нэг ийм ийм хөтөлбөрүүд санаачлаад ингэж явж байгаа юм. Ийм ийм учраас тэгээ би одоо эрдэмтэн энтер гэдгээ харуулад за одоо энэ нэг таа бүхэн би миний эрдэмт нэг Google Scholar гэж юм байдаг юм л да. Одоо энэ дээр нэг тэр H index, I10 index center гэж юм байдаг юм. Миний судалгааны ажлууд нэг 1367 удаа иш татагдаад 17 гэж байгаа. За энэ 17 энэ 22 гээд энэ эрдэмтнийх нь юуг нь харуулдаг юм. Уу тэгэл одоо хийсэн ажил бид нар зөндөөл юм байна. 30 гаруй судалгааны ажил хэвлүүлсэн байна. H index нь 17 гэхээр эрдэмтэд бол энэ нэг хөө мундаг юм байна л гэдэг юм. H index, I index нь I10-22 юм байна ихтэй. За тэгэл ингээд нэг юм хэл мэдээлэл хүмүүс орж ирээд л ингээд л боо юм болдгийн. За одоо энэ дээр өчигдөр баахан маргаан болсон. За тэгэл одоо энэ дээр одоо эн чинь баг 105 комменттай одоо миний тухай хилцүүлэг нэрүүл мэндийн салбарын одоо мундаг том хилцүүлэг болж шít. Гэхдээ ичмээр юм тэгээд нэрээ. Одоо энэ дээр таавах нь би тэрнийг харуулах гэдэг л даа. За энэ нэгж Our Team гэсэн байх шүү дээ. Энэ дунд нь эдийн засаг, IT гэд бүх чиглэлийн мэрэгчлэтнүүд аа энэ байна. Эрдэнтийн багийн оллоо уучлаарай. Муулах гэсэнгүү. Тэгвэл илгээний төвд ажилладаг Facebook пост оруулдаг график дизайнер хүртэл эрдэмтийн багт ороод байхдаа яадаг байна. Энэ чинь харин жинхэнэ эрдэмтний үг үнгүүдүүлсэн байдал үүсээд байна. Гэхдээ бид нар багаараа ажиллаад ажилласан хүмүүсээ оруулаад явах энэ хүнд ямар хамаа байна. Одоо эрдэмтийн баг гэдэг нь хүмүүс байж байгаа тийм. Энэ байж байна. Одоо тав их ороод үзэж байгаа шүү. Наадаа. Хөөе нэр нь Монгол улсад нэр ажил хийнэ гэж бас. За орон цаг тийм юм байна. Цаг цаг хэмжээ гэж. Цаг цаг хэмжээ дотор бид нарт энэ дэлгэрэнгүй үзэх усын албан тоот багийн гишүүдийн танилцуулах гэж. Энд одоо хүмүүс нь байж байгаа. Эрдэмтэн ч байгаа. Энэ нэгэд эрдэмтэн энэ байж. Ягаан буянтын давагдарч мөр дорж алтан хөө гиндгийн зоолх уу, даштаржийн наран жаргал, Наран Баатар, Одгэрэл, Анир, Дэлгэр бат. Ингээд эмчнэр эрдэмтэн бүгдөө л байж байна. Манай үр цайх сая одоо юу хийсэн үр цайх судлаач байж байна. Залуу эмчнэр байж. Одоо энэ пүрэв жаргал, Батөлцгийн пүрэв жаргал гэх зэгтэр ангаахын салбарын тэр төрөл тогоотод одоо залуу судлаачдын юунд энэ манай пүрэв жаргал судлаач төрүүллээ. Гэхдээ үнэн юм байдаг юм байна. Тэгэхээр энэ дотор ингээд байж байгаа. Одоо манай контент медиа багийн дизайнер гэж байгаа. Манай дөлгөн, манай эрдэнэлэг, элгээ. Энэ залуучууд бүгдөө ажилласан. Бүгдөө нойр халуун хаяад энэ IT-ийн хүмүүс байж. Манай хуулийн зөвлөх байна. Хүний хэмч хүмүүс байна. Энд гаднаас ажилласан NASA-д ажилладаг манай Баяр Батрах найз маань байна. Цагсрын профессор байна. Энэ Google-д ажиллаад байгаа Баталга байна. Инкубатор профессор байна. Бимбаа байна. Карлайнс гэдэг. Энэ одоо сайхан залуучууд. Энэ Дам гэдэг одоо шилхэд энэ Германд югаар зурж байгаа. Энэ дөлгөн эдийн засгч байна. Батулгын амар гэдэг одоо энэ Google-д ажилладаг залуу өөрөө сэтгэлээрээ суулжаад юм бичээд өгч байна. Тэр одоо хайлт тодорхойлохыг энэ туван дорчин пүрэв дорч гэдэг
York их сургуулийн эдийн засгийн профессор залуу байна. Миний найз Хан Төмөр гээд энэ математикийн McGill их сургуулийн профессор байна. Энэ Хан Төмөр бид дээр жишээлхэд нэг ангийн хүүхдэд, энэ Баяр Одрах бид дээр нэг ангийн хүүхдэд, их сургуулийн физикийн ангийн залуучууд. Нэг ангиас жишээлхэд NASA-д ажилтг эрдэмтэн залуу байж гин. Би Аргаан National Үндэсний лабораторид ажиллаа. Манай Хан Төмөр тэнд McGill их сургууль профессор хийгээл явж гин. Монгол залуучууд чадж байгаа байхгүй юу? Чаддгийн болдгийн. Тэгээд энэ хүмүүс яагаад орж ажиллаж болохгүй гэж? Ийм мэдрэл муутай. Ийм байж болох уу? Одоо энэнийг оруулаа гэд. Тэгээд одоо манай энэ нэгтлэнгаа тавьсан байна гэдэг. Нөгөө нэгтлэн энэ дотор байхгүй. Манай нэгтлэнүүд хэд хэдэн нэгтлэн байгаа. 160 хүнтэй галзуурч бас овоо хэдэн нэгтлэн тавьдээ шүү дээ. Нэг иймэрхүү төвшөнтэй байна хүн ардал хүмүүсээ. Бод бодлоо. За та бүхэнд уулна. Эрүүл мэндийн одоо асуудалд чинь хариулаад шинжлэх ухааны мэдээлэл өгье гэсэн ингээд бүснүүд хүмүүс дондор нь орж ирээд ийм болчихлоо. Чуучлаарай. За тэг яах вэ? Зөв зөвхт зөв юм хийгээд явж байгаа хүмүүс тэгэ болно дөө. Болно. Яг улс орн маань ерөөхдөө нэлээд хүнд төвөгтэй нөхцөл байдал байна. Тэгээд юу яах вэ хөө? Яг уу тэгээд энэ төр зөхийн удирдлагууд нь бас ойлгож явах шиг байна. Тэгээд асуудал шийдэгдэх байх. Гэхдээ бид нар ерөөхдөө одоо бол асуудал бол нэлээд төвөгтэй нөхцөл байдалд орчихсон байж гэн. Бид нар уулын энэ 30 хоногийн хөл оройны явцад энэ голомтоо сайн барьж аваад ингээ хөл хөдөлгөөнөө эхлүүлсэн бол илүү сайн байх байлаа. Тэгээ харамсалтай нь тэгж чадсангүй. Одоо тэгээ яах вэ? Тэртээ тэргөө цагийг буцааж чадах биш. Өмнөхөө сайн хийх хэрэгтэй. Эрүүл мэндийн систем маань бол энэ явж явж анагаахын шинжилгээний үндэсний их сургууль, энэ олон хувийн дунд хувийн анагаахын сургуулиуд ерөөсөө энэ асуудлуудаас юу явах хэрэгтэй байна вэ гэхээр яах хэрэгтэй байна вэ гэхээр байна шүү дээ. Одоо эцсийн эцэст энэ олон анагаахын Монгол одоо 2 сая хүнд. За 3 сая хүнд нэг анагаахын сургууль байх хэвээр шүү дээ. Стандартаараа дэлхийн стандарт. Тэгэхээр Монгол улсад энэ 17-18 анагаахын сургууль юу хэрэггүй. Чадваргүй баахан хүмүүстэй болцоход энэ ч нэртэй юм мэддгүү хүмүүсээр бид нар чинь дүүрчээд байна шүү дээ. Дүүрчээд байна. Бүх салбарт тийм болцоод байна. Бүх салбарт. Дээд улсрын систем маань нурчсан ийм байгаа юм. Тэгээд энэ асуудал ерөөхдөө ингээд тэгээд анагаахын шинжилгээний үндэсний их сургуулийн сургалт. За тэгээд ашуулсан ийм нөхцөл байдал байхад бусад сургуулиуд бол бүр хэцүү шүү дээ. Бүр хэцүү. Чагнуур барьж имлэгт орж үзээгүй хүмүүс одоо анагаахын шинжилгээний үндэсний их сургууль маань их сургуулийн имлэггүй болж байж арай ихэж нэг юм их сургуулийн имлэгтэй болж байна шүү дээ. Уул нь бол энэ дээр оромсон юм ярих биш. Анагаахын шинжилгээний үндэсний их сургууль нь манлайлаад ярих хэрэгтэй. Тэр ашуулсан имлэг нь нэг нь ярьж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ байж байгаа нөхцөл байдал маань үннийг хэлэхэд ийм л байна. За тэгээ дорж утаа үгүй хүн асуусан байна. Голомт болцоход байна уу? Болцоход байна уу? 20 гаруй хүн халдвар авчглаа шүү дээ. Бид нар ийм цөөхөн тохиолдолтой байж байгаа. Одоо бид нар чинь 1000 хүрээгүй шүү дээ тохиоллын тоо мэн. Энэ 100,000 руу орж ирэхэд юу болох вэ тав хүн? За бүр энэ 50,000 руу орж ирэхэд юу болох вэ? Эрүүл мэндийн систем маань нураад байна. Өнөөдөр эрүүл мэндийн систем маань хүмүүсээ зөв тусгаарлалтанд оруулаад тусгаарлалтанд халдвар тараачихгүй хийж чадахгүй байна. Одоо их сарн дээр энэ асуудал гарсан, одоо Алтай дээр энэ асуудал нь гарчихсан байж. Тэгээд нөгөө өхтөл өхрийн толгой амар гэж ийм асуудлуудаа гаргаж ирж ярьдгүй эрүүл мэндийн яам байна. Одоо ингээд нэг цохон бичлэг маягийн үлгэр цохоогоод ингээд яриа сууж шít бид нар. Эрүүл мэндийн яамны удирдлагууд энэ зарим нэг хүмүүс нь ойлгож байгаа үнийг ойлгож байгаа, мэдэрч байгаа юм мэдэрч байгаа. Улсын онцгой комиссийнх нь мэдж байгаа юм мэдж байгаа бас. Одоо мэдэрч эхэлж байна. Ерөнхийдөө энэ салбар ер нь яагаад ингээд хил ам их гардаг, яагаад ингэсэн байгааг
мэдчихэж байгаа шүү. Энэ дээр ажилтг зөндөө олон шударга. Одоо лабораторийн салбар дээр бид нэг лабораторийн бузар болхай. Одоо тэр ихтгэл нь байна. Тэр одоо гэлсэн байна. Тэр протлаб нь байна. Одоо протлабын тэр энэ хүмүүс нь бүгдөө ингээд авилгын сүлжээнд орцсон болохоор энэ хүмүүс яаж юм нэг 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 өөр өөрснийхөө бүгдөө нэг ийм асуудалтай юм аа гаргаж ирч чаддгүй. Яг одоо чухам орон сангийн багч нь би энэ салбарт тадлий байхгүй хамаагүй. Манай Наран Жаргал доктор Монгол төгсөөгүй, Бээжинг ихсэг бол анагаах ухааны ангид төгссөн, англи доктор хамгаалсан. Анагаах тэр олон найз нөхөд тийм юм байхгүй. Тэгээд ийм болох төр бид нар үнэн бодлыг нь хэлж чадж байгаа байхгүй. За тэгээд одоо дорж хутуу гэж энэ Нарийн болд гэж хүн одоо надад сайн санаад хэлж байна л да. Миний хөшин одоо болоо монголчуудынхаа тархиар надад явахгүй ухамсартайгаар чимээг өгөөд сурах хэрэгтэй шүү гэдэг хүн байна да гэж. Энэ хүний хэлж байгаа үнэн байх. Үнэн байх. Би чимээг суух хэрэгтэй байх. Чимээг суух юм бол надад тэрэн шиг амрах юм байхгүй. Миний нэр лоурчин гараа дуудуулахгүй, хулгайчаараа дуудуулахгүй, цэврээрээ үлдэх байх. Гэхдээ би цэврээрээ үлдээд юу болох вэ? Цэврээрээ үлдээд юу болох вэ? Цэврээрээ үлдээд уус сорон байна, улам л дампуурал руу явна. Өнөөдөр энэнийг нь гараад хэлчдэг тийм зөрөгтэй, зүрхтэй сэхэтэн алга байна. Сэхэтнүүд нь бүгдөө айдаг. Үнэн байдлын адил маань ийм л байна. Гараад хэлж байгаа цөөхөн хүмүүс байгаа. Тэгээд ихэнх нь бас тэрэндээ ашиг сонирхолтой. Одоо биднийг бол төмөн янзаар хардаж байгаа шүү дээ. Одоо мөнгө олохын тулд энэнийг хийж байгаа гэж хэлж байгаа. Бид нар мөнгө олохын тулд биш ээ. Тэтэй дэргүй бид нар мөнгөө Монголын зах зээлээс биш өөр газраас олдг юм аа. Энэ тарих толгоогоо хэрэглээд өөр юм хийж бас болдг юм аа. Монгол хүн болгон Монголын ард иргэдийг нэг хэдэн төгрөгийг 5 долллараар зардаг юм ин 10 доллар болгоод зарим тохиолдолд 5 долллараар зардаг юм ин 120 долллараар зардаг тийм биш ээ. Сарай нэг шин Монгол байхгүй. Бид нар шин үеийн Монголын төлөөлөл. Шин үеийн Монгол шал өөр хүмүүстэй байдгийн. Одоо тэр 12 сарын 6-нд бид эмчлэрийн зөвлөлт зохион байгуулаад Туркэс одоо хоёр эмч холбогдлоо. Гэхдээ тэр хоёр эмчийг сонсоод гэхдээ бидний яриад хилээд байгаа юмнуудыг тэр хүмүүс хилээд энэ ингэдэг юм байдгийн ингэдэг юм. Гэхдээ үнэхээр нэг энэ залуучууд маань нэр ийм хүмүүс гарч ирээд энэ улс орны бас гэрэл гээтэй харагдсан. Үнэхээр сайхан санагдсан. Тэрэндээ 80 гаруй эмчнэр орж ирлээ, холбогдлоо. Монголд маань бас л харамхгүй байна дөө. Гэхдээ бас залуу сайхан эмчнэр байна. Тэр дарханд нэг эмч залуу байна. Им ойлгодог. Им ойлгодгоо мангарууд нь ч бас зөндөл байна л дуул юм а дурттай багна. Улс орн өөрчлөгднөө. Нийгэм ингээд шинэ юм руугаа явж идэг дандаа. Гэхдээ бид нар тэмцдэггүй ард юм мөхтгөн шүү. Харин болдоо. Миний хөшин дуграарай. Өөрөө миний хөшингээд надад сайн санаж өчөж чинь баярлаа. Сайн санаж өчөж байгаа чинь баярлаа. Гэхдээ эрдэмтэд нь дуграх цаг болцсон байна уу? Энэ эрдэм мэдлэг энэ шинжлэх ухаан гэдэг зүйл байхгүй болохоор бид нар дотроо доороо хийргээд одоо бид нар сая 30 хоног хөл хорой байлаа. Өдрийн 60 тэрбум төгрөг алдаж байгааг хөлтэй альж өдрийн танхим бид нарт мэдээлсэн, бид нар тэр хүмүүстэй бизнесийн байгууллагуудтай төлөөлөлд хэлсэн. 30 тэрбум, 60 тэрбум төгрөг гэж. 60-ыг 30-аар үржүүл. 3 хоногт 180, 1.8 их 80 төгрөг. Их сургуулийн эдийн засгийн профессор Атхан төгс тэрний бүр бараг 2 дахин их байгаа боловч 3.6 их 80 төгрөгийн алдагдал Монгол улсын эдийн засаг хүлээчээд байж. Харамсалтай нь бид халдварын голомтыг барьж авч чадаагүй. Чадаагүй л одоо ингээд эдийн засгаа нээгээд эрсдэлтэй алхам руугаа явж гин явж гин. Гэхдээ энэс өөр арга байхгүй бид нарт. Одоо энэний хэлэхдээ зэрэг Орон сангийн Наранбаатар доктор
хөл хорой сунгах хэрэгтэй байсан гэж хэлж байна. Гүжгүй суулхөрөнг сунгах болохгүй. Ягаад гэхээр эдийн засаг маань дампуурчих гэдэг шүү дээ. Бүр байхгүй болоод хүмүүс ард иргэд маань өлсөдөө. Тэгэхээр эдийн засгийг сулулхаас өөр арга засгийн газарт маань байгаагүй. Тийм ч учраас бид нар хэлсэн. Одоо бид нар энийг тестийн шинжилгээ хийх PCR-ын шинжилгээ бид нар хамгийн багадаа 50,000 PCR-ын шинжилгээ. За бүр болгоё. Ядаж нэг 30,000 PCR-ын шинжилгээ өдөртөө тавьдаг. Тэгвэл нэг 6-аар багцлаад юм уу хийхэд нэг 180,000-200,000 хүн өдөртөө хийждэг болчих юм бол болно. Манай ерөөсөө 100,000-ыг тавьдаг бол нэг жишээ. 100,000-ыг тавьдаг болох юм бол Монгол улсыг бид нар 100,000 PCR-ын шинжилгээ тавьдаг бол 10-аар багцлахад 1 сая хүний өдөртөө хийх гэсэн үг шүү дээ. Тийм хүний нөөц бол Монголд байхгүй. Яг уу би болгоё гэдэг ажилууд болох л байх л да. Гэхдээ манай төр төрийн зохион байгуулах эрүүл мэндийн яам тийм чадвар байхгүй бах. За нөхцөл байдал ийм байна хүн түмэн олон минь. Тэгээ яг уу бид бол манай эрдэмтдийн баг энэ өнгөрсөн хугацаанд хийж чадах юмудаа нэлээд сайн хийлээ. Эх муу санаараа зөндөө дуудууллаа. Трол одоо мөн чихнүүдүүллээ. Одоо дахиад энэ асуудлуудыг гаргаа ярьцсанаасаа болоод дахиад баахан троллоор нүдэх бах. Одоо яах вэ? Тархиар наадаж байгаа биш гэж би бодож байна. Энийг үнэн бод байдлыг сонсоод ухаараад тэмцэх хүмүүс зөндөө байгаа хаа гэж найдаж байна. Монгол хүний сар ухаан манай баг ийж гэсэн итгэдэг. За тэгээд та бүхэндээ би бүтэн сая өдөр мэдээлэл өгч байна. За магадгүй их бүтэн сая өдөр та бүхэндээ нэг вакцины тухай мэдээлэл өгье. Тэгээд нэг хоёр цагийн асуултанд нь хариулнаа. Хоёр цаг болоо би гарна. 7 өнөртөө ажилласаа хамсалж жаад нэг 2:30 минут юм уу нэг 3 цаг би гаргаж ээ гэж багийнхандаа ч хэлж байсан. За манай багийнхан бол одоо олноороо гарч ирээд бүгд өөрөө тэр мэдээллүүдээ хийхгүй тэр одоо бид нэг 6 чиглэлээрээ 5 чиглэлээрээ хийчихсэн 6 дахь чиглэл бол эмчнэрт эмчилгээ юуны талаар болох дээр зэрэг тэрнийг авал бид нар эмчнэрийн дунд зохион байгуулад явна. Энэ 7 өнөрт бас нэг дахиад зохион байгуулах гэж байгаа. Тэрнийг нь харин олон эмчнэр болж үзээд мэдлэг мэдээлэлтэй болоосоо гэж өнөхөр хүсэж байна. За тэгээд та бүхэндээ сайн сайхан бүхний хүсье. Монгол хүмүүр эрүүл инх байх болтугай. Илэн халуун нутгтээ илүүтэн амьдрахын төлөө бид эвлэлтэж нэгдэж хамтран зүтгэж алдаагаа засаад урагшаа явмаар байна. Хин нэг рүүгээ одоо ингэж хэрэггүйгийн зэгээр зүрхийг нь бүү шархлуул гэж манай их яруу найрагч очир хотын дашвар хэлсэн байдаг санагдаж байна. Тэгэхэд ажил хийх гэсэн хүмүүсээ бид нар ч араас нь мөн ч хотглох юм да. Одоо бид нар ч олон удаа хотглуулж байна. Тэгээд энэ удаа бол илүү ч олон хотглуулах юм шиг байна. Мөн ч олон удаа матаас ирж байсан. Хэл давж матдаг болсооч юу те манайхан ч. Хуул нь бол тагоон дотор асуудлуудаа яриад ингэ шийдэх хэрэгтэй байж идэгин. Тэгээд тэгж чадахгүй юм да харамсалтай. Монголын энэ их хэрүүл тэмцэл хизээ дуусч ард иргэд маань нэг арай нэг өөр амьдралаар амьдрах болоо гэж тийм өдр ирнэ. Тэгээ тэрний төлөө бид ихтэй ирнэ гэж зүгээр хүлээгээ суугаад байж болохгүй. Тэнцэх хэрэгтэй. Тэгээ та бүхнээсээ би нэг зүйл хүсье. Одоо энэ олон мянган хүнд хүрч таараа энэ. Та бүхэн минь залуучуудаа, хүүхдүүдээ шинжлэх ухаан, эрдэм боловсрал, мэдлэг, чадвар гэдэг зүйлийг эзэмшүүлээрэй. Мэдлэггүй хүн бодоод бодын шир дүрв байдаг учраас хүн муулахаас өөр юм. Хүний хэлж байгаа зүйлийн зөв зүйлийг өлгөөд авч чадах чадваргүй байдгийн шүү. Сэтгэл гэдэг зүйл бас биш юм аа. Сэтгэлтэй байх хэрэгтэй. Гэхдээ мэдлэгтэй, чадвартай, тэгээ сэтгэлтэй байх юм бол энэ жинхэнэ өөр зүйл төрөгдөн шүү гэдгийг эцэст нь хэлий да. За баярлалаа. Шинэ 7 өдрийнх нь ажил үйлс амжилт хүсье.
Эвдээ зай тарилцаагаа бариараа, маска зүгээрээ агаарч ултаа сайн хийгээрээ. Тэгэхгүй бол ус орон маань асуудал хэцүү тийш үү. За баярлалаа.